2017 онд одоо хонгор халдсан дааг бас хол сайхан дөрүүлгэж байсан ийм одоо эрдэмтэд сан уяаж байдаг. За тэр одоо Батшуг алдартыг хонгорын хурдан хонгор халдсан үрээ бол одоо энэ дэлгэцний харагдаж байгаа хэдэн үрээний тэр цэнкэр нэмнэтэй халдсан үрээний зөв талд нь яваад байгаа юм шиг үзэгчтэй. Цэнкэр нэмнэтэй халдсан үрээ нь бол одоо ерөө сумын нэм сайхны халдсан үрээ. За суур утын харагддаг үрээ өнөөдрийн наадмын хөнгөний хэдэн үрээ дээр нэг очиж залгаад үлдлээ. Тэлэн амгийн зүүн бүрэн сумын санд сумын уяа суур утын хурдан харуурай аймгийн алдарт уяа Данзангийн Эрдэнэ утын уяан дээрээс урдсан болоо та. За хүүхэдгүү цавд үрээ бол одоо хойноос дулаа гараад ирсэн байгаа. За энэ хоёр үрээний наадлтны яваад байгаа алаг үрээ бол гарсан цагаас эхэл сайхан дөрхин дуралдаад байгаа Сэлэн амгийн ерөө сумын гончгийн сүхүү хатын хурдан алаг үрээ гарч ирсэн. Ахиад энэ дөрвөн үрээний хамгийн ард талд нь алаг үрээ гараад ирсэн шүдлэн үрээ бол одоо аймгийнхан Бэрзэнгад наадмын төр өмгнээ дурдалж байсан. За мөн одоо Ушаатын 30 жилийн ой төрүүлсэн алтан зүхийн хурдан хэр алаг үрээ гараад ирсэн байгаа. За энэ хэдэн үрээний өнгөн дээр одоо Франц эжнээтэй захан зэр дүрий бол одоо хөтөлсөн хэвээр уршлаад байгааг үзэгчтэй охин бол одоо харж байгаа. За түүнийх нь ард талдар Мондоны мөнхөрийн хурдан гур үрээ гараад ирсэн уршиж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За мөн одоо хамгийн ард талд нь хөтөлөөсөн нөгөө Зэр талцсан үрээ бол Сэлэн аймгийн Жавхлан сумын Цэр Нэдмдийн хурдан хөрн алдсан үрээ. За өнгөнийх нь Сэлэн аймгийн Баянгол сумын Батчулууны хурдан зэр дүр юм байнамаа. Монгол улсын төв мандаа байх Дандаржаагийн Онгонгийн одоо унган адуу гэж эзэн уяач нь ярьж байлаа. Ингээд өнгөний дөрвөн үрээ нэлен зэрэгэн болсон. За тав дээр бол одоо хүүхэдгүү ухаан үрээ гараад ирсэн уршиж байгаа бол 6 дээр алаг үрээ гарч ирсэн. Ногоон зэлднээтэй захан алаг үрээ сүүлцэн алаг үрээ бол ерөө сумын гончийн зүх хатрын хурдан алаг үрээ. За мөн одоо ахаа сайхан зэр дүрэ нэлээ ширүүхэн өлтөө орж ирж байгаа харагдаж байна. Сэлэн аймгийн ерөө сумын нэм сайхны хурдан халдсан үрээ. Мөн одоо Боцхгийн хонгорын хурдан бор хонгор үрээ. Сэлэн аймгийн санд сумын уяач суур утын хурдан хар үрээ. За хар үрээний буруу талаар нь туулж байгаа сайхан азраган хэрвээ бол Орхон аймгийн Баян өндөр сумын Оргилийн хурдан хар үрээ. Хөвсгөл аймгийн Тарайлан сумын Монгол улсын төхмөндөө байж Гордоогийн өндөр жүрийн одоо унган адуу. За Гордоогийн өндөр жүрүү гэдэг хүн бол одоо арахгүй одоо хурдан хурц үлгэмэртэй сайн ууж хурдлуулахаас гадна сайн адуу цогцлон бий болгосон ийм одоо эрдэмтэд сайхан уяач л да. Энэ хэдэн үрээний наадлалт нь одоо гүхэлтэй цэжмнэтэй сайхан зэр дүрийн нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ зэр дүрээ Сэлэн аймгийн нөгөө заан хэм блэ аймгийн заан заа байс нэрийг нь одоо мартсан байна уучлаарай үзэгчтэй. За энэ хэдэн үрээний одоо энэ хамгийн ард талд нь яваад байгаа цинкер сешнэтэй сайхан азрахан хонгор өрөө бол одоо Сэлэн аймгийн цагаан урсам юу вэ? Сүхүү хатрын хурдан хонгор өрөө. Түүний ард талдаа сайхан хүрэн өрөө ус одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Сэлэн аймгийн Түшиг сумын Баяр Мандахийн хурдан хүрэн өрөө байх шиг байна. Аймгийн зам Баяр Мандахийн хүрэн өрөө түрүүн одоо харагдаад өнгөрдөг тэр шиг үүдэг штэ. Аймгийн зам Баяр Мандахийн хурдан хүрэн өрөө гөхөлтэй хүрэн өрөө одоо уршилж байгаа. Тэр өнөөдрийн наад нь нэлен дээгүрхэн уралдаг таамагтай байсан юм үрээ. Дархан уул аймгийн Батчрахлын хурдан хүрэн өрөө мөн одоо гараад ирсэн бол за нөгөө Баяр Мандахийн хурдан хүрэн өрөө сайн одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Ахиад одоо Сэлэн аймгийн санд сумын Золвирийн хурдан саар дүрэ арын хитэн үрээн дунд одоо уршилж байгаа харагдаж байна. Ингээд хурдан хоёрын усны мөрдийн уралдааны төр үжил одоо суур өнгөж байгааг үзэгчтэй ахын талд харсан. За Орхон аймгийн Баян өндөр сумын яаж Оргилийн хурдан хэр үрээ Сэлэн аймаг зохион байгуулагдаж байна. Монгол улсад атар газар эзэмшсэний 60 жилийн ой Сэлэн аймгийн хорийн өмсний хурдан мөрдийн уралдааны соёлынгийн уралдааны нэг тасарсан намдруугаа өрөөний арын одоо хитэн үрээний өнгөн дээр захан гараад ирсэн байгаа. За нөгөө хөтөлж уралдаад байсан секретаришн нэтэ зэр дүрээ одоо жоохон хойшилж өгч шиг байна. Тархин дуралдаад байсан зэр дүрээ бол одоо нэлээ хойшилж өгч шиг боллоо. За Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Батцхи хонгорын хурдан Бор хонгорын одоо энэ хоёр үрээнийх өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За цаатлих нь бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын Оргилийн хурдан азраган хэр үрээ. За хэр үрээ бол одоо ерэн сэрвэлзээд байгаа үрээ. Хойноос одоо нэлээ явууртай зүтгүүртэй хэн уралдаад байгаа ийм одоо үрээ харагдаад байгаа. За ингээд өнөөдрийн хөлсөнгөд нарны хурдан соёлын усны мөрдийн уралдаан гадрын хэжинд бол одоо нэгэнт гарч ирсэн. Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Батчрийн Батцхи хонгорын хурдан хонгор алдсан үрээ энэ хоёр үрээнийх ард нь байгаа. За Оргилийн хурдан хэр үрээ Орхон аймгийн Баян өндөр сумаас одоо цэнгэрсэн байгаа. За энэ гурван үрээний наадлтны бадуу сүүлцэн алаг үрээ бол одоо Сэлэн аймгийн ерөө сумын Гончгийн сүхүү хатрын хурдан алаг үрээ гарсан цагаас эхэлж одоо сайхан дөрхин дурлаа. Морин сайхан алаг үрээ харахгүй хурдан байгаа юм байна. За цаа талд нь бол одоо Сэлэн аймгийн ерөө сумын яаж Ням сайхны хурдан халдсан үрээ одоо гараад ирсэн. За битүү нэмнэтэй халдсан үрээ бас л одоо дундхан талаас одоо дөрөв дөхөн өнгөний эдэн үрээ дээр гарч ирсэн. Өнөөдрийн наадмын одоо тасарсан 3 4 үрээний ард тал дээр уршиж байгаа юм болоо та. За хүүхдүүд цавдруулаа энэ эмээл нь хэлбэрээр одоо хүүхд нь очихсан. Энэ бол одоо тундаг хүүхэн юм болсон юм байна. За ингээд тасарсан дөрвөн үрээ. За дөрвөлөр бол одоо гарсан цагаас эхэл цахан дөрхин дуралдаад байгаа Сэлэн аймгийн Жогтлон сумын яаж Цэрэн Нэдэмдийн хурдан хүрэн халдсан үрээ одоо хэвээрэ 181 номертэй мөрдсөн Цэрэн Нэдэмдийн хурдан халдсан үрээ. За гурвдөр бол одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уг бол нийслэлийн мөрөн спорт уяачдын холбооны дэдтэргүү Давсан бүгэн өчр сүрэнгийн хонгийн адуу Төв аймгийн Заамар сумын Мондоны мөнхөрийн хурдан бор үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнгөн дээрээ одоо сайхан алаг үрээ ус одоо уршилж байгаа харагдаж байна. За ам үзүүн дээр яваад байгаа алаг үрээ бол одоо Сэлэн аймгийн Хушаат сумын Алтан сүхийн хурдан хэр алаг үрээ. Өргөн Сэлэн нутгийн бас л одоо Залтай сайн үрээнүүдийн нэг бол одоо яхан рагба Алтан сүхийн хурдан алаг үрээ юм байгаа юм үзэгчтэй. За Төв аймгийн Заамар сумын Мондоны мөнхөрийн хурдан бор үрээ бол одоо хайргийн гурав дээр уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Түүнийх нь ард талд Сэлэн аймгийн Жогтлон сумын Цэрэн Нэдэмдийн хурдан халдсан үрээ.
За өнгөний хоёр үрэг одоо үзэгчтэй хүндээ захан харуулж эхлэе. За Сэлэн ангийн баян голсом юу яаж Батчуулууны хурдан зэрдүрэ ер нь л одоо гарсан цагаасаа эхэл захан хөтөллөө одоо сайхан уужирдсан байгаа юм байна. Түүний ардал дээр алаг үрэ бол Сэлэн ангийн ушаад сумын алтан зүхийн хурдан алаг үрэ. За Сэлэн аймаг зохион байгуулалт гэдэг чинь Алтрын нутгийн хурд 2019 энэхүү үеэр цэнгэл наадмыг бол одоо Монголын мөрөнгө спорт уяачдын холбооны 7 дугаар их хурлын одоо шийдвэрийн дагуу сэрвэний өндрөөр хэмжиж одоо уралдуулж байгаа гэдэг үзэгчтэй хүндэн бол одоо дуулаггүй зүйтэй ба. За ингээ соёлынгийн уралдаанд газар газараа цугларсан 53 хурдан үрээ одоо бүрдүүлээд мордсон баян улсын батчууны зээр дүрээ хөдөлсөн аваа хушаат сумын алтан зүхийн алаг үрээ хамаа үзүүндээр Хуангийн замар сумын Мондооны мөнхөрийн хурдан борроо айргийн 3 дээр за айргийн 4 дээр Сэлэн аймгийн жогсон сумын яаж Цэрэн Нэдэмдийн хурдан хүрэн халдсан үрээ орж ирсэн бол айргийн нав дээр хүүхдгүү зэвдэр үрээ орж ирлээ. За үндэсний хөр наадмын тухай хуулийн дагуу хүүхдгүүмөр бол одоо 5 байр ухарж баригдана. За харин хэдэн үрээг харьяа Орхон аймгийн баян өндөр сумын Ориглийн хурдан хэр үрээ энэ Сэлэн аймгийн өрөө сумын Ням сайхны хурдан халдсан үрээний буруу талаар нь дуулаад орж ирлээ. За Ориглийн хэр гэдэг үрээ өнөөдрийн наадмын бас л одоо үзүүрлүүг юм бас нэг оргилж мэдмээр үрээ багч нь вэ. Тун одоо тарганхан тамиртайхан далдаа мордсон. За ер нь одоо хойноос дөлгүүр дөхөн гарч ирээд үзүүрийн хэдэн үрээн дээр одоо ороод ирсэн байгаа. За Сэлэн аймгийн цагаан уур сумын Сүхбаатарын хурдан азрахан хон үрээ Сэнгэр зээжнээ дээр уршлаад байгаа. За буруу талд нь өшөө өлгөөд байгаа хонгор халдсан үрээ бол Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Бат Сүхийн хонгорын хурдан хонгор халдсан үрээ. За араасын Сэлэн аймгийн Санц сумын Зол Уйрийн хурдан саар үрээ. Мөн одоо энэ гурван үрээнийхээ ард тал дээр гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За гарсан цагаасаа эхэл сайхан дархин дурдсан Сэлэн аймгийн өрөө сумын яаж Гончийн Сүхбаатарын хурдан сүүлцэн алаг үрээ одоо жаахан суумаар өнгөтэй харагдаж байна. За аргагүйс одоо хурдан мөрөн зөөлөн байна. За энэ олон одоо сайхан соёлонгуудад азрахан хонгор соёлон одоо араас дуулаа гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Говьсүмбэр аймгийн баян тал сумын аймгийн алдарт яаж готуу дөржин мэр магна хунган одоо Сэлэн аймгийн цагаан уур сумын Сүхбаатарын хурдан хонгор үрээ. Аргагүй одоо хурдан адуулдаа шүтлэн үрээ Монгол дрийг үрцэнгэл наадна. Гарвадын багцаагаар хурдласан байгаа баг шүү. Орхон аймгийн баян өндөр сумын Ориглийн хурдан хэр үрээ. Арын гүн үрээний дунд алдна байгаа. Хамгийн наадалт нь гарсан цагаасаа эхэл сайхан дархин дурлдсан Сэлэн аймгийн жогсон сумын яаж Цэрэн Нэдэмдийн хурдан хүрэн халдсан үрээ. За Ориглийн хэр үрээний буруу талд нь яваад байгаа Цэнкэр нэмнэтэй цэвдэр халдсан үрээ бол одоо Сэлэн аймгийн өрөө сумын яаж Ням сайхны хурдан халдсан үрээ юм байна маа. За Аттрын бүс нутаг болох Өргөн Сэлэн нутаг Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Бургүвэний 5 дугаар хөх зохион байгуулагдаж байна. Аттрын нутгийн хурд 2019 уралдаан 8 насны хурдан мөрдийн уралдаанаар Өргөн Дэлгэр сайхан зохион байгуулагдаж Билийн удирлын тооллын 17 дугаар шарны урвуулаг шимэг шоронгохай жилийн Цоны тэргүүн шарагчин могой сарын 67-ны бэлэгцсэн өдрүүд одоо зохион байгуулагдаж хурдан соёлын насны мөрдийн уралдаан гарааныхаа зургаагаас эргээд газрын чэйшэнд одоо нэгэнт гарч иржээ. За энэ хэдэн үрэний хамгийн ард талд Сэлэн аймгийн өрөө сумын яаж Ням сайхны хурдан Тэвдэр халдсан үрээ бол одоо гараад ирсэн байгаа. За мөн одоо Сэлэн аймгийн жогсон сумын яаж Цэрэн Нэдэмдийн хурдан халдсан үрээ. За газрын нэг одоо 3-1-ийг нилээл авахтай сайхан туулж ирээд л хөл жаахан саар таагаа уяа жаахан дутуу дуухан юм байсан бол одоо. За Сэлэн аймгийн мөрөн уралдааны зам бус одоо өгсдөг уруудаг Вартасаад ихтэй мөрдийн нэмрийг одоо ихээхэн шалгадаг ийм одоо тавлантай нутаг. За халдсан үрээ бол одоо тархин сайхан уралцаараа бол одоо үлдчих шиг боллоо. За ингээд 5 үрээ тасарсан. 5 үрээний дунд хүүхдгүү тавдэр үрээ нэг одоо ойршлаад байгаа. За хүүхдгүү үрээ бол одоо үндэсний хөр наадмын тухай хуулийн дагуу 5 байр бол одоо ухаж өргөдөг баг. За хамгийн ард талд нь Орхон аймгийн баян өндөр сумын Ориглийн хурдан хэр үрээ Монгол улсын дотмон лавэж Хөсгөл аймгийн дараагийн сумын Гордогийн дэржүр юнган адуу. За хэр үрээний одоо тэр цаа талд нь яваад байгаа шар цэжнэтэ ногоон өвстэй хүүхдтэй азрахан бур үрээ бол Төв аймгийн замар сумын Мондооны мөнхөрийн хурдан бур үрээ Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Давгсан бүгийн өчрөө сүрнгээ унган намхтай үрээ байлаа. Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Батчрын мод зүгээр одоо дамжиж гарч ирсэн одоо үрээ гэж эзэн уяач нь ярилээ. За ингээд дугуй үрээтэй уран хастан багтай сайхан улаан хэр үрээ одоо хойноос шуурмагт нэлтэй дуулсаар аваад үзүүрийн гурван үрээтэй ямарчсан одоо залгалаа одоо Орхон аймгийн баян өндөр сумын Ориглийн хэр гэдэг үрээ чинь үнэнхээ хурдан үрээ байна. За хүүхдгүү үрээ одоо өнгөлж эхэлж байгаа шүү байна. За хамгийн хүзүүн дээр нь бол одоо Сэлэн аймгийн баян гол сумын Батчуулууны хурдан зэрдүрэ. За зэрдүрэний буруу талаар ташаагийн нэрлэлд яваад байгаа алаг үрээ бол одоо Сэлэн аймгийн Хушаат сумын Алтан сүхийн хурдан алаг үрээ. Хушаатынхан 30 жилийн амьдрал зингэл наад нь төрөө мөгөө дурдсан шүдлэн үрээ Сэлэн аймгийн бэр зингэл наад нь мөн одоо төрүүлснээс гадна ер нь одоо энэ өргөн Сэлэн нутагта том жижиг олон уралдаан төрүүлж яригдсан аргагүй одоо хурдан үрээ. За цэвэр ус одоо сайхан Монгол үрээ байгаа харагдаж байна. За ингээд хадрагын хэрвээ одоо үзүр хэрвээний зөв талаар нь дуулаад одоо хойнолдохна. Орхон аймгийн баян өндөр сумын Ориглийн хурдан хэрвээ. За их л одоо хойноос туулж гарч ирсэндээ очиг нь одоо жоохон хадгалж уралдаад үзүр дээр нь бол одоо задлах юм байгаа ойлгүй дээ. За хүүхдгүү цавдрын бол одоо ер нь хоёр жиг гарчжээ. Харамсалтай нь одоо хүүхд нь номчгсан. За гэхдээ энэ уралдаан бол одоо хүүхдмөр эсэн мэнд уралдсан ийм одоо сайхан Монгол наадам зохион байгуулагдсан. За цавдрууны хүүхдүүд бол одоо яаралтай зөргөн тусламж үзүүлсэн ямар нэгэн одоо бэрхтэл гэмтэл аваагүй гэдгийг бас одоо наадамчин олонд бол одоо
зөвлөлтөн комиссийнхэнд бол одоо мэдээлэл өргүүлсэн байгаа. За ингээд үзүүрийн 3 үрээ бол одоо зэрэг юм болсон. За 3 үрээний одоо хардал дээр алаг үрээ өршлөд байгааг үзэгчтэй хахан гарч байгаа. Энэ аймгийнхаа наадмын шүтлэн үрээ дөрөв магнат хурдж ирсэн. Сэлэн ангийн ууш атсны алтан зүхийн хурдан алаг үрээ. За онон тутмандагийн хурдан одоо сэлэн ангийн маяг уусмын бачуулууны хурдан зэр дөрөв ер нь одоо моринд нойлуулах тун дургуухан юм одоо үрээ байна да. Гарсан цагаасаа ихэд цайхан дарахын дурлаа. За сэлэн ангийн баян уусм за орон хараа нутаг гэдэг бол одоо яахан хараггүй эрдэмд үзүү яач эрдэнэ дурдан урдуулаг мөрдний хөлгийн сайхан нутаг л да. Энэ нутгаас бол одоо Монгол улсын цорын ганц эмэгтэй алдарт яаж бол одоо дөрөнг гарсан байдг нь дулмын хорлоотой агсан гэдгийг үзэгчтэй хүн бол одоо мэднэ. За хорлоод байгаагаас гадна бол одоо Монгол улсын алдарт яаж золтон 6 нийтийн бол одоо 7 алдарт яаж одоо сэлэн аймгийн баян уусмаас дөрөнг гарсан байдаг. За нэг жилийн төрийн хөрөнгө цэнгэл наадмын төрөв байргийн одоо хязаалангуудын эхний 7 жигсэн одоо баян голыг байсан гэдэг түүх бол одоо байдгийн баг юм. За ингээд оргилын хурдан хэрүрээ наадтаар нь ошиг үлгэж эхэллээ. Хүүхдгүү үрээний ард авта залгаад авсан байгаа. Сэлэн аймгийн уш атсумын алтан зүхийн хурдан алаг үрээ ам хүзүү рүү орж ирж харагдаж байна. Сэлэн аймгийн баян голын бачуулууны хурдан зэр дээр айргийн урав дээр за ингээд гадрын жижинд бол одоо нэгэнд гарч ирсэн барай ойрцсон байгаа. Энд дээр бол одоо хүүхдийн уруухан бол одоо зайшгүй хэрэгтэй. За оргилын хурдан хэрүрээний хүүхэд мөн хачин зөв унлаа даа. Хурдан мөрийг одоо сайн ууж хурдлуулахад гарцаа байхгүй одоо хурдан мөр сайн уралдаан чүүхэд хэрэгтэй. Хийл өгчм тоглоход номон дотлог хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрний хүүхэд бол одоо яахан аргагүй энэ богинохон хугацаанд их одоо хөв цаяг шийднэ. За ингээд Цэлэн аймгийн Зөхбаатар сумна зохион байгуулагч Атрын нутгийн хурд 2019 уралдааны соёлын сүмэр брэнд орж ирэхэд Орхон ангийн баян өндөр сумын оргилын хурдан хэрүрээ төрүүлэн эрдэмнэг болсныг өсгөж тод магнаа дөрөнгө жилөө өргүүлсэн. Сэлэн ангийн баян сумын бачуулууны хурдан зэр дээр хамгийн хүзүүн дурдсан Сэлэн ангийн уш атсумын алтан зүхийн хурдан алаг үрээ айргийн урав дурдлаа хамгийн хүзүүн дурдсан хүүхдүүд цэвдэрүрээ үндэсний хөрийн наадмын тухай хуулийн дагуу 5 байр ухарч 7-д баригдах байх. За ингээд үзүүрийн дөрвөн үрээ бол одоо үнэнхөөс ирэх юм аа. За харин хэдэн үрээнийхэн өнгөн дээр бас л одоо гарсан цагаас эхэл сайхан дархин дурдсан Төв аймгийн заамар сумын Мондоны мөнхөрийн хурдан бор үрээ орж ирж байгаа одоо үзэгчтэй хахан гарч байна. Сэлэн аймгийн Зөхбаатар сумын Давгсан бүгэн өчр сүрэнгийн унган одоо Сэлэн аймгийн Зөхбаатар сумын Батчрын бүтсгээр дамжиж гарч ирсэн Мондоны мөнхөрийн хурдан бор үрээ ингээд айргийн дөрв дурдлаа. За айргийн дав Сэлэн аймгийн Санц сумын Зол уурийн хурдан саар дөрөө буруу талаар нь хөшөө үлгэж тав дурлаа. Ерөө сумын Нэм сайхны хурдан халдсан үрээ 6 дурдлаа. За Сэлэн аймгийн Цагаан уур сумын Сүхбаатарын хурдан азраган хонгор. Энэ одоо харахгүй одоо авраг хатуу гарч ирэндээ. Дааган цагаас хойш ер нь хурдан тодорсон хатуу л да. За энэ нөгөө гарсан цагаас эхэл дархин дурлсан Сэлэн аймгийн Жогтон сумын Тэр нэдэндийн хурдан хүрэн алдсан үрээ 8-9 баглагаараас одоо орж ирж харагдаж байна. За Сэлэн аймгийн Зөхбаатар сумын Батөчрийн Бүтсхий юу? Хонгорын хурдан хонгор халдсан үрээ орж ирж байна. Дархан уул аймгийн Батчрахлын хурдан хүрэн үрээ. За Төшиг сумын Баяр Мандаг цааны хурдан хүрэн үрээ нэлээд өргөн орлоо. Дархан дурлаад үсэн Зөхбаатарын хурдан алаг үрээ бас нэлээд дээгүрхэн орж байгаа харагдаж байна. Цагаан нурын алтан гэрлийн хурдан завдрыг бол одоо сая орлоо. Суур утгийн хурдан харуурэ. Бас л одоо сайхан зарлаа усаар угаа 20-ийн багцаагаар орж байгаа болоо да. За ийм их хурдан соёлын усны мөрдийн уралдаан өргөн дэлгэр зохион байгуулагдаж баранд орлоо. Тав Сэлэн аймгийн Санц сумын Нарматар гэдэг. Яаж вэ? Кана Сэлэн аймгийн Санц сумын Зол хоёр ахын унгаад. За. Хар дөрөвний. Аа өнөг амжилт дээр. Удам уусан. Амжилт амжилт. Сайн нутгатаа. Тэр ооны байж та. Аригч дээ. Аа. Тэр удам багчлаа. Итгэхгүй нь утгагүй. За өшөө сайн болтол. За. А би Төв аймгийн заамар сумын Мондоны юм хоёр гэж хүмээнэ. Бороо сахаа хэрэгтэй дөрөв дэх. Аа. Баярлалаа. Бороо дөрөвний удам уусан. За энэ бороо алдсан. Сэлэнгийн Чүкваах маань надад билгэн төгсөө хатаа байгаа. Аа. Тэгээ Чүкваах та Чүкваах та баярлалаа гэж хэлээ. Аа манай уяач энэ Эрдэнэ улган гэж залуу Улган аймгийн хамгийн алдарт үеч. Залуу үеч хуяа салганд харуулсан. Тий. Урд өмнө амжилтan бороо алдсан үрээний. За энэ битүү. Бараг итүү шахах үрээдээ дааган дааны хоёр орсон. Тий. Тэгээ өнжиж байгаа энэ жил уягдчихж байгаа. Энэ жил одоо анхны уралдаанд яваал. Тий. За өшөө саарлтал. За баярлалаа. Төө Сэлэн аймгийн баян гэсэн мэрэгт. Очлоо. За хөрөөрийн удам өгшөл. Хөрөөрөө. Тодмондоо шанангаа өгшлээ. Онон мондоо онгаа. Онгаа. Өрмөнг амжилт. Түүрөө. Түүрөө. За гарсан цагаас өгтлөө тийм. Төсөө. За баяр үргэ өшөө сайн. За баярлалаа. Арахгүй урдан гэдэг болчих яригдлаа. Өөрийгөө танилцуулахгүй. За би Сэлэн аймгийн. Амуу төвчлээ. Шаш юм хараад. Алтан зүг гэж юм байна. За. Эхний гороо өөр. Алтан өөр маань. Хамаа үзүүллээ. Тэгэхээр. Алтан өрийн удам өгшил ямар удам вэ? За энэ манай нэг шат сумын нутгийн дүүгээ. За нэг хөт. Эхний өөр ихтэл нь бол манай хүн гаад уу. Аа. Тэ. За.
Өмнөг амжилт нь аймгийн наадам төрүүлсэн. Аймагт нэг төрүүлсэн. Сумынхаа 30 жил төрүүлээд. Шатын аваад харагдав. Шатын 30 жил төрүүлсэн. Одоо 4 5 орчлоо. 5 орсон баг. Тийм. За, шин сав орлоо. За. Баярлалаа. За би Орхон аймгийн Баян Өндөр сумын боёоч оргилдог хүн байна. За. Тэр үрэний удам мөхсөл. За энэ Хөвсгөл аймгийн Тарилын сумын оёч Тадмандаа тогтолж. Тадмандаа оёч. Ордогийн дорж руугаа унгаад туу. Аа. Тэгээ дорж руугаа хөвгөө найзтай баярлалаа гэж л гав хөвгөө найзтай. Гав хөвгөө манад сайн хатуу хүн гэсэн. Арахгүй сайн хатуу гэж татрын 60 жил сэлэн аймагт ирж сайхан төрүүллээ. Баяртай байна. За өмнөх амжилт нь хэр үрэний. Битэн өөр аяс анхны уралдаанаа л уралж байгаа. Зөв зөв. Тэгээ уралдаа сайхан сэлэн аймагт ирж уралдаж төрүүллээ. Газаргаа үрээ төрүүлний дараггүй сайн байгааг аруулж байна тийм ээ. Тийм ээ. За сайхан байна. Шүү хөлөө. Цаа ууж уралдаалаарэ. За баярлалаа. Төмний их интертайнмент үзүүлж байна. Эрхэм үйлс тавхныг Ирландоос төдөрлөгдсөн Тайран брэндийн адууны нэмэлт тийжэл таминуудыг хөрвнөөр хэрглээрэ. Сүүлийн жилдүүдэд одоо миний хувьд бол энэ хөөгтөл төвнүүдийг хэрглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnol Speed XL гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Мөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрглэж байна. Stay Sound гэдэг энэ хөөгтөл бол одоо хулгарын хатгаас хэрглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ хүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөр суулгахаас бас сэргийлсэн юм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн дор хуцаар холбоороорой. Өргөн дэлгэр Монгол экраныхон буудын хэрэгцээний жир шахам хувийг дангаараа үйлдвэрлэдэг Сэлэнг нутгийн хөдөлмөрч түмэн улсын хэмжээнд өрнөж байгаа энэхүү түүхэн амбаар сэнгэл наадам өргөн дэлгэр одоо сайхан тэмдэглэж Атрын нутгийн хурд 2019 уралдааны хурдан ихнесний мөрдийн уралдаан хямд шилгаар газар газараа зөвлөрсөн 83 түмэн нөхөд тарааны зурхаар хөдөлсөн байгаа тургам мөчийг хөдөлгчтэй охин төлөвлөн гарч байна. За эдэн дотор бол одоо сүүлийн үед аймаг сум орон нутгаан төдийгүй улсын бүсийн уралдаанд хариглаж дөрүүлдэг зартын хурдан хөлгүүд одоо олон хурамжуулсан Сэлэнг нутгийн одоо зохион байгуулагч Атрын нутгийн хурд 2019 Атар газар эзэмшсэний 60 жилийн түүхэн нөхөн бэр зингэл наадам үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна. За ингээд энэ хоёр зингэл наадмын хурдны ихнесний мөрд гарааныхаа зурхаагаас эрэг гээд одоо бэлэн болсон байгаа бүх мөрдийн төхөөрөмжийн заагвар оруулаад ямар нэгэн бодлоо маргаангүй нэгэн зэрэг одоо сайхан эргүүлж байгаа. За Сэлэн аймгийн засаг даргын намгийн газар морин спорт уяачдын холбоо хүн сэтгэл аж ахуйн газрын хамт олон за нутгийн ард иргэд бол одоо үнэхээр гар уу сэтгэл зүрхийн одоо зориулан ажиллаж нутгийнхаа энэ түүхийн хөн бэр зингэл наадмыг одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байгаа нэ. За ингээд ихнесний мөрдийн уралдаан шанд шилх хурдан хөлгүүд төхөөрөмжөндөө бол одоо гүйцэд үрсэн төхөөрөмжийн араар 50 эшлийг бол одоо гаргасан байгаа. За мандалэгч одоо дохио өгөхөд бэлэн болжээ. За Монгол улсад Атар газар эзэмшсэний 60 жилийн Атрын нутгийн хурд 2019 уралдааны хурдан ихнесний мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газараас өгдөрсөн 82 хурдан төмөн өгөөд ийхүү гандр үнд газар өмбөрдөн өргөн сэлэнг нутгийн дэнгэр дор алтан давсан эргэж байгаа нэ. Шар тэжнэтэй зинхэр уцтай хөөхтэй зэрдмөр энэ одоо наадаар гараад исэн Сэлэн аймгийн жогтлон сумын аймгийн алдарт байж гам болдгийг юу ган дөгсөн хөжирлүүлж байгаа болгон аймгийн могод сумын Монгол улсын мандаа байж Сэгмэдийн зинглийн хурдан зэрдмөр цээжний хэдэмөртэй гарч ирээ зодорлаа. За ингээд хурдан ихнесний мөрдийн уралдаан дөнгөж эргэсэн байгаа үзүүрийн хитэн бөмөрийн ардал дээр жижигхэн одоо хөөхөттэй сайхан хулмөр нэг одоо гараад ирсэн Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Эрдэнэ өрөнгийн хурдан хол гэдэг мөр гараад ирсэн байна. За тод ногоон зөвшөндөөтэй сайхан хулмөр одоо энэ арын хитэн мөрний хамгийн наадлаар нь урчлаад байгаа Зүхбаатар аймгийн Мөнхан сумын Монгол улсын модор унганы эзэн аймгийн алдарт үеэш Буран аймаг Шарвын мөрөвж өгсөний дунд хөө Монгол улсын Алтан унганы эзэн аймгийн алдарт үеэш Нүрдстийн унган одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Мөнхтрийн хурдан хулмөр одоо гараад ирсэн урчлаж байгаа харагдлаа. За ингээд ихнесний мөрдийн уралдааны хөнгөндөө Сэлэн аймгийн Санц сумын аймгийн алдарт үеэш Жамсран жимийн хөч хурдлуулж байгаа Сэлэн аймгийн Автан болог сумын Камболтын хурдан сартай зэрдмөр гарч ирээ хөтөллөө. За энэ бол одоо Захин аймгийн Төдөвтэй сумын хугаал Орхон аймгийн Баян Өндөр сумын Монгол улсын мандаа байж Гомжимийн мэр зөвхөн хүнгэн адуу байгаа.
За хэдэн хөнгийн өмнө бол Булган аймгийнхаа Төвийн бүсийн хурдан морьтын хурлаа түрүү өмгөнө дурдласан Гамбултын хурдан сартай зэрдмар Атрийн нутгийн хурд 2019 сурлааны хурдан ихнасны морьтын хурлааныг хөтөлж эхэллээ. За хамгийн хөдөнөөр 128 номер дэмэрсэн Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Сав гэржийн хурдан хэрмэр гараад ирсэн уршилж байгаа бол Булган аймгийн могод сумын хугаал Монгол улсын мандал авэ. Цэгмэтийн цэнгэлийн хурдан зэрдмар Айргийн урвлаар гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Нарийн хэдэн мөрнийх нь өнгөн дээр бараан амттай үхэтэй зайхан хээрмөр ус одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Тэр хээрмөр бол одоо бас л дээгүрхэн уралдаад байгаа. Дархан уул аймгийн Оюун Баатрийн хурдан хээрмөр гараад ирсэн байна. Мөн одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Эрдэнэ өрөнгийн хурдан хулмөр гараад ирсэн уршилж байгаа. Монголын мөрөн спорт уяачдын холбооны дэд ерөнхийлөгч Төв аймгийн Баян сумын уул Нимжүви хурдан хармар ус одоо нэлээд дээгүрхэн гарч ирсэн байна. Васан дөрөнгийн Нимжүви хурдан хармар ус одоо тээшний хэдэн мөртэй гараад ирсэн байгаа харагдлаа. За энэ хэдэнмөрний наадлаар нь яваад бол цэжнэтэй сайхан хулмар бол одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Мөнхтрийн хурдан хулмар гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байгаа бол Дархан уул аймгийн Оюун Баатрийн хурдан хэрмэр хамгийн ард талд нь байна. За шар цэжнэтэй сайхан Хонгор мөрөнөг одоо гараад ирсэн бол Аман хүзүүн дээр үршлээд төсөн 128 номертэй мөрөн Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Лав дөржийн хурдан хэрмэр одоо жаахан хойшлоо. Энэ гурван мөрний хамгийн цаа талд нь Төв аймгийн Баян сумын хугуул Монголын мөрөн спорт уяачдын холбооны дэд ерөнхийлөгч Баасан дөрөнгийн Нимжүви хурдан хармар одоо гараад ирсэн өнөөдрийн хөр зингэл наадам Золзуя гэдэг хүний нэр дээр одоо бүртгүүлээд марцсан юм байна. За гурван мөрний хамгийн ард талд нь Сэлэн аймгийн баруун мөрөн сумын яаж Эрдэнэ өрөнгийн хурдан хулмөр одоо гарч ирсэн. Монгол эмэлтэй хүүхэд унсан сайхан уртлаг дуухан давлантай хулмөр 8 настай ууган баяр гэдэг хүү одоо хүнд хурдлуулж байгаа юм байна. За Баасан дөрөнгийн Нимжүви тэргүүний одоо хурдан Хармөр одоо энэ хоёр мөрнийхөө цаа талд нь өршлөд байгаа зөв талд нь Монгол улсын мандал байж Цэгмэтийн цэнгэлийн хурдан зэрдмар гарч ирсэн. Энэ бол одоо Сэлэн аймгийн Жохлон сумын аймгийн алдарт үеэж Гамбалтын хөө ган дүгс гэдэг залуу үеэж залгыг нь даруулж байгаа хурдан зэрдмар өнөөдрийн хөр зэнгэл наадмын үзүүрийн одоо тасарсан зэрдмарны ард тал дээр 3 дараа гараад ирсэн уршилж байгаа. За цаа талаар нь хөшөө өлгөөд байгаа сайхан хармөр бол одоо Сүхбаатар аймгийн үнэн одоо өгсөн байгаа. Төв аймгийн Баян сумын Баасан дөрөнгийн Нимжүви хурдан хармөр одоо гарч ирсэн уршилж байгаа. За ари хэдэн мөрнийх нь өнгөндөө сайхан толин зартай хонгор мөрнийг одоо гараад ирсэн өршилж байна. Хүүхдийн номер харагдах юм бол одоо сайхан дуулгая. Дархан уул аймгийн Оюун Баатрийн хурдан хэрмөр түүний ард тал дээр 128 номертэй баруун мөрнгийн тав дөржийн хурдан хэрмөр. За нарийнхын зэрдмөр нэг одоо гарч ирсэн байна да энэ. Сэлэн аймгийн Автан булаг сумын Алтайгийн хурдан зэрд гэдэг юмр одоо ороод ирсэн сайн харагдлаа. Монгол улсын алдарт үе дөржин мэсгэлэнгийн буурлмар гарч ирсэн бол зөв талд нь энэ өнөөдрийн хөр зингэл наадмыг одоо хардан зохион байгуулж байгаа Сэлэн аймгийн засаг дарга аймгийн алдарт үе шар хүүгийн өргөлийн хурдан буган алтар мөрн гарч ирсэн нэг номертэй өнөөдөр мартчаа. За яг энэ дөвөн дээр зохион байгуулагдсан улсын бүсийн уралдаанд өрчнөн жил 6 дурдсан морин зөөлөн Сэлэн аймгийнхан бэрсэн гэл наадмын түрүү өмгөнө дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. Цинкер зэжнэтэй захаан бор мөр одоо тэр хамгийн цаатаар нь уршлаад байгаа харагдаж байна. Тэр өнгөрсөн жил Сэлэн аймгийн бэрсэн гэл наадмын түрүү өмгөнө дурдсан Сэлэн аймгийн зүүн мөрөн сумын ноён эшнээ мөрөн спорт уяачдын холбооны дэд тэргүүн Эрдэнэ жүви Нарманбаатарын хурдан бор мөр гарч ирсэн байна. За мөн одоо Сэлэн аймгийн цагаан уур сумын цог нэмхийн хурдан хонгор халдсан мар 15 номертэй мөрцөн энэ дундалд нь өршлөд байгаа харагдаж байна. 173 номертэй мөрцөн Сэлэн аймгийн Шаамар сумын Эрдэнэ Баатрийн хурдан зэрдмөр ус одоо гараад ирсэн тэр хонгор мөрний цаа талд нь өршлөд байгаа болтой байна. Хамгийн цаа талд нь бол одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Мөнхтрийн хурдан хулмөр байгаа. За Монгол улсын алдарт үе дөржин мэсгэлэнгийн хурдан буурлмар Дорн аймгийн хөлн мөр сумын Хангад туу гэдэг байгаа. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Сэлэн аймгийн засаг дарга аймгийн алдарт үе шар хүүгийн өргөлийн хурдан буган алтар мөр бол одоо өршөж оруулах нэ. За ер нь одоо том жижиг олон уралдаан төрүүлж яригдсан өргөн Сэлэн нутгийн бас л одоо өмнө өмөрдөг сайн ихнасны нэг гэх юм бол аймгийн алдарт үе аймгийн засаг дарга шар хүүгийн өргөлийн хурдан алтар мөр юм байгаа юм. За өнөөдрийн хөр зингэл наадмын ихнасны мөрдийн уралдаан цээж дүүхэн сайхан эргээд за нэг 20 өдрийн багцаагаас одоо нэлен төргөнгөн мэлтэй өршөж байгаа гэжтэй хаан харж байна. За 2017 онд одоо Сэлэн аймаг зохион байгуулагдсан засгийн газрын хамгийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан морин зөөлөн аймгийнхан бэр зингэл наатанд түрүү өмгөнө дурдлаа. Сэлэн аймгийн Баян гол сумын зохион байгуулагдсан уяачдын холбооныхын түүх зохион бэр зингэл наатанд мөн одоо түрүү өмгөнө дурдласнаас гадна ер нь одоо том жижиг олон уралдаан төрүүлж яригдсан харахгүй бол одоо хурдан сайхан дүмнэх ээ. Оргил даргын хэр гэж одоо онцгой дүүхэн хийстэй ийм одоо сайхан ихнес темир. За энэ хэдэн мөрний хамгийн ард талтай сайхан хонгор мөр нэг одоо гараад ирсэн 133 номертэй мөрдсөн Сэлэн аймгийн Баян гол сумын Болдуубаатарын хурдан хонгор мөр байна. Сэлэн аймгийн Алтан булаг сумын Алтангийн хурдан зэрдмөр одоо өнгөний хоёр мөрний зөв талд нь өршлөөд байгаа нарийнхын зэрдмөр. За цаа талд нь бол одоо Дархан уул аймгийн Оюун Баатарын хурдан хээрмөр одоо гарч ирсэн. За бүртгэл дээр бол одоо Дархан гэж үтсэн байлаа. Энэ бол одоо Дархан уул аймаг байгаа баг. За ингээд тархин дуралдаад өссөн цээжнээтээ сартай хонгор мөр одоо цаашаа хатуураа явчлаа. За энэ урд мөрнийхөө өнгөнөр бол одоо Сэлэн аймгийн Алтан булаг сумын Алтангийн хурдан зэрдмөр, Дархан уул аймгийн Оюун Баатарын хурдан хээрмөр, Сэлэн аймгийн Баян гол сумын Болдуубаатарын хонгор гэсэн юм гурван мөрийг бол одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулж байна. За Атрийн нутгийн хурд 2019 сурлаа өргөн Сэлэн нутгийн одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж 9 аймгийн одоо
452 одоо хурдан шандас төмөн нөхөд энэ өдрийн одоо наадмуудад алтан доосон өргөж байгаа. За 2009 онд бол одоо сэлэнгчүүд алтар газар эзэмшлийнхээ 50 жилийн амьдрал цэнгэл наадмыг засгийн газрын бүсийн уралдааны одоо статустаагаар амжилттай сайхан зохион байгуулж ирсэн. Ийм одоо төвхтэй сайхан хамт олон. За ингээд энэ дэлгэцний харагдаж байгаа харамр бол одоо Төв аймгийн Баян сумын уугуул Монголын мөрөнд спорт УЭШ-ийн холбооны хэвлэл мэдээллийн албаны дэд ерөнхийлөгч Баасан Дүрэнгийн нэмжүүвийн хурдан харамр гарч ирсэн. Сүхбаатарын аймгийн хунган адуу энэ өдрийн мэрзэнгэл наадам цолзье гэдэг хүний нэр дээр одоо үргэлжлүүлэл мартсан юм байна. За Баасан Дүрэнгийн нэмжүүв гэдэг байж өнгөрсөн жил дүнжин гарвын хурд дурлаад хээр азраг зүрүүлгээс буур азраг харагдсан. Улсын хөрзэнгэл наадам хязгаарлан хэрвээ мөн одоо харагдсан. Өнөө жилийн одоо дүнжин гарв төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан болоо. Тунцаг үлжир гэсний нэрэмжит наадмаас мөн одоо хоёр хариг хүрдсэн. Ийм одоо сайн уяач юм байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан зэрдмөр бол одоо Булган аймгийн Могод сумын Монгол улсын мандаа бай. Цэгмэдийн цэнгэлийн хурдан хөрмөрийн байгаамаа. За хул мөр усал одоо гарсан цагаас их сайхан дархин дуралдаа дугаа. Цэлэн аймгийн Бурхан Бүрэн сумын яаж Эрдэнэ өрөнгийн хурдан хул мөр. За Монгол эмэлтэй жижигхэн хөгд унсан сайхан уртлаг духан давлантай хууран духан толгойтой хул мөр. Гарсан цагаас их сайхан дархин дуралдаа дугаа. Цэлэн аймгийн Бурхан Бүрэн сумын Эрдэнэ өрөнгийн хул гэдэг мөрийн байгаамаа. За мандалэгчийн мэдсэнгэлийн ар дээр ирэн тун төөнөр дүүхэн ойрхон одоо төлөөд байгаа зэрдмэрийг одоо үзэгч таахын дээр очиж харуулъя. Энэ бол одоо Сэлэн аймгийн алтан болог сумын яаж Хамбултын хурдан сартай зэрдмөрөө Завхан аймгийн төдөвтэй сумын хугаал Орхон аймгийн Баян өндөр сумын арьяад Орхон булганы дулааны захиалгаа эсвэл төрийн өмчит компани захирал Монгол улсын мандаа байж Омжвийн мэр зүгтийн хунган адуу Сэлэн аймгийн Санцсумын аймгийн алдарт яаж Жямсран жив үеэс олгогийн даруулж байгаа өнөө жил одоо дөрөв уралдаанд дөрөв дөрүүлчээд байгаа юм одоо хурдан мөр юм байгаа юм. За энэ уралдааны өмнөх нь бол одоо Булган аймаг зохион байгуулагдсан аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрөө өмгнээ дурдлжаад одоо тав дахь давхар үеэр оролцож байгаа мөрөө. За мурдсан наадам булгандоо ер нь хол төрүүлээд байгаа мөр гэх юм бол Яхын аргагүй Сэлэн аймгийн Алтан Булаг сумын яаж Хамбултын хурдан сартай зэрдмөр юм байгаа юм үзэгчтэй. Аймгийн алдарт яа Жамсран живч удаа уяас өдгийг нь аргагүй одоо сайн даруулж байгаа юм байна. За ингээд Алтрын нутгийн хурд 2019 уралдааны хурдны их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сэлэн аймгийн Алтан Булаг сумын Хамбултын хурдан сартай зэрдмөр бол одоо нэлен зэрэгэн сайхан гарч ирэх хөдөлсөн замын дундаан бас одоо ер нь зангир тарлах гэдэг хатуу байна шүү. За үнэнхүү хурдан байгаа юм байна. Харийн мөрдүүд нь одоо харагдахгүй байгаа. За зэрдмөр одоо ингээд Турхи дээрээс юм бол одоо зэрэг сайхан эргэсэн. За ингээ арын хамрдод одоо их хол сарсан тасарсан байгааг одоо үзэгч таа охин харлаа. За хул мөр хордоо харин хүүхтэн жоохон балчрах юм да. Шогшиж байгаа харагдах нь Сэлэн аймгийн Баруун мөрөн сумын уяач Эрдэнэ өрөнгийн хурдан хул мөр одоо хам хүзүүн дээр гарч ирсэн. За Эрдэнэ өрөнгийн хурдан хул мөрийг 8 настай ууган мэр гэдэг хүү одоо онжорлуулж байгаа. Хам хүзүүн дээр нь бол одоо Булган аймгийн Могод сумын Монгол улсын мандаа бай. Цэгмэдийн цэнгэлийн хурдан зэрдмөр бол одоо гараад ирсэн. За цэнгэл мандаа 2003 оны Монгол төрийн хөрзэнгэл наадам саар дадрагаан дөрүүлгэж байсан гэдгийг үзэгч таа охин бол одоо сайн мэднэ. За УЭШ-ийн холбооны дэд ерөнхийлөгч Баасан Дүрэнгийн нэмжүүвийн хурдан хээрмөр ус одоо үзүүрийн эдэнмөртөө хэвээр юм аа. За ингээд арийн мөрдүүдийг одоо сайхан харуулъя. За улаан зэшмнээтэй сайхан буурал мөр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Сэлэн аймгийн Баян гол сумын Баярбаатарын буурал гэдэг мөр одоо харагдаад өнгөрлөө. Монгол улсын алдарт яа дөржин бисгалангийн хурдан буурал мөр энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дундуг аймгийн Эрдэнэлээ сумын аймгийн алдарт яаж чулууны ган зүгтийн хурдан харцаа охор мөр гарч ирсэн уршиллаа. Цагаан зэшмнээтэй сайхан халдсан мөр одоо гараад ирсэн. Баян хонгор аймгийн Галууд сумын Мөнхөерийн халдсан гэдэг мөр энэ хэдэн мөрний ам хүзүүн дээр уршилж байна. Энэ наадлаар нь Орхон аймгийн Манлайбаатарын хурдан хул алаг мөр одоо гараад ирсэн уршилж байгааг сайн манай зургийн дүрэн дарлаа. Ногоон зэшмнээтэй сайхан буурал мөр арийн гурав мөрнийх нь өнгөн дээр байгаа харагдаж байна. Сэлэн аймгийн цагаан уур сумын яаж отгон мэрийн мөр гэдэг мөр одоо гараад ирсэн уршиллаа. За 20 хэдийн багцаагаар явж байгаа бол одоо отгон мэрийн хурдан мөр за алтан булгийн алтангийн хурдан зэрдмөр дархин дурлаж байгаа үлдээ. Өнгөрсөн жил аймгийн наадмын одоо дөрөв мөгнө дурдсан Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын Наранбаатарын хурдан буурмөр одоо энэ хэдэн мөртөө бас одоо уршлаад байгаа. Дунд аймгийн Эрдэнэлээ сумын чулууны ган зүгтийн хурдан хармөр. За одоо үртэд үзүүрийнхээ мөрдүүдийг ахиа сайхан харуулнаа. Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын Далайжимцгийн хурдан хөрмөр энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь байна. Сэлэн аймгийн Баян гол сумын уяач Баярбаатарын хурдан буурмөр улаан зэшнээтэй гараад ирсэн уршилж байгааг үзэж таа охин харж байна. За мөн одоо улаан шар зэшнээтэй гөхөлтэй сайхан хонгормөр одоо уршлаад байгаа. Энэ хонгормөр бол одоо Сэлэн аймгийн Баян гол сумын Болдбаатарын хурдан хонгормөр одоо гарч ирсэн байна. За хонгор халдсан мөрийн цагаан нурын цог нэмгийн хурдан хонгор халдсан мөр 15 номертой мөр зин гараад ирсэн байна. За ногоон зэшнээтэй хул мөр хээр мөр хоёулаа одоо гараад ирсэн. Энэ бол одоо баруун мөрөн сумын Мөнхтрийн хоёр мөр юм байнамаа. Өнгөн дээр нь явдвал цагаан зэшнээтэй хээр мөр бол одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын нийслэлийн алдарт үеэж Давгсан бүгэн очир сүрэнгийн хурдан хээр мөр байна. За Баасан Дүрэнгийн нэмжүүвийн хурдан хар мөрөн дээр арийн хэдэн мөрөн залглаа. За нэмжүв гэдэг үеэж бол одоо Өвөө аавн гэдэг баха 1949 оны улсын их хөр зэнгэл наадамд эргэжив үү гэдэг хүн бол одоо их насны мөр төрийн төмөн ихээр одоо цоллуулж түр аман хүзүү үед одоо хурдлуулсан байдаг тэр хүний одоо удмын уяаш гэдэг үзэгч таа охин бол одоо бас мэддэх баг. За ингээд одоо тархин захин уралдаад усан оюун баатрын хурдан хэрмэр за өнгөн дээр нь одоо оргил дургийн хурдан хэрмэр гарч ирсэн. Сэлэн аймгийн засаг дарга аймгийн алдарт үеэж шар хүүгийн оргилын хурдан хэрмэр одоо энэ уршилж байгааг үзэгч таа охин харж байна.
За яг энэ номон дээр бас одоо зохион байгуулагдсан улсын бүсийн уралдаанд бол одоо 6 дуртаж байсан юм одоо хурдан мөр байгаа. Аймгийнхан бэр зингэл наад нь төрүүлсэн. За ер нь одоо сэлэн орхон булган жигт одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан. Харахгүй бас одоо хурдан мөр л доо. За ингээд Атрийн нутгийн хурд 2019 уралдааныг Сэлэн аймгийн засаг даргаын хамгийн газар, аймгийн хөдөө аж ахуйн газар, Буган халуун элчнээ мөрөн спорт уяжлын холбооны хамт олон болоотой хамтран амжилттай сайхан зохион байгуулж, их насны мөрдийн уралдаан шинж шилгэж хөдөлгөөд газрын одоо нэгэн талыг өнгөрсөн байгаа. Үзүүрийн хэдэн мөрийг одоо үзэгчтэй охиндөө очиж сайхан харуулъя. Сэлэн аймгийн борон бүрэн сумын яаж Эрдэнэ өрөнгийн хурдан хул мөр, за өнгөн дөрн нь бол одоо Монгол улсын манлай бай. Цэг мэтэн цэнгэлийн хурдан хүрэн мөр нь одоо гараад ирсэн юм шиг байна. За хоёр мөрний байр бол одоо төлөгдсөн байгаа. Хүрэн мөр нь өнгөн дээр гараад ирсэн. Хул мөр нар дээр яваа. За өнгөнийх нь одоо энэ Монгол улсын мандаа бай. Цэнгэлийн цэнгэлийн одоо хурдан хүрэн мөрний уяа залгыг Сэлэн аймгийн Жогсон сумын аймгийн алдарт байж, Ган болтын юу сумын алдарт байж, Ган нүгс гэдэг залуу одоо уяа залгыг нь харуулж байгаа. За зэрд мөр одоо ер нь тун хараатайхан байгаа. Ууж уухан байгаа мөр байна да. За бас л одоо мөрд эргээл одоо тэрхэн зайхан гарч ирсэн юм одоо мөр байгаа. За өнгөн дээр нь бол одоо сартай зайдмар Ган болтын сартай зайдмар бол одоо их хол тасарсан. За 12 мөрийг одоо үзэгчтэй аханд харуулж байгаа нэнэ. За хам үзүүн дээр нь бол одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын яаж Эрдэнэ өрөнгийн хурдан хол мөр одоо уршлаад байгаа. За хүүхэд нь бас одоо ташуур өгж үзэж байгаа харагдаж байна. Хүүхэд нь арай л бачлах юм да. Морин нь бол одоо авраг дуухан сайхан их насны мөр харагдаад байгаа шиг байна. За ингээд хам үзүүн айргийн 3 мөрийг одоо үзэгчтэй аханд зайхан харуулж байгаа. Өнгөний зэрдмэрж өнөөдрийн наадмын одоо ер нь За мөр битгий хэл мотортой техник чураг одоо гүйцгэргүй бол хол тасарсан байгаа да. Үнэнхүү хурдан байгаа. Сэлэн аймгийн Санц сумын аймгийн алдарт байж, Ямсран жив хурдан сартай зэрлэмөр бол одоо их хол тасарсан байгаа. За ингээд 12 мөрнийх нь өнгөн дээр Булган аймгийн Могод сумын хугаал Монгол улсын мандаа бай. Цэгмэтийн цэнгэлийн хурдан хүрэн мөр одоо хэвээрээ. Төвнийх нь ардал дээр Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Эрдэнэ өрөнгийн хурдан хол мөр. За өргөл дөргийн хурдан хэр мөр онцгой хурдан гэдэг үгдгийн батлаж өнөөдрийн хөл цэнгэл наадмын айргийн дөрвөр орж ирсэн байгаа харагдаж байна. За улаан алаг өвчтэй хүүхэдтэй сайхан хэрмөр ороод ирсэн. Төв аймгийн Баян Жандмын сумын Мөнхөө хатрын хурдан хэрмөр орж ирсэн байна да үзэгчтэй. Хайргийн навдар Баян Жандмын Мөнхөө хатрын хэрмөр. За Давглан бүгэн Өчин сүрэнгийн хурдан хэрмөр 6. Дундгов аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт байгаа Чулууны гонцгийн хурдан хар зоохормор 7 дээр ороод ирсэн уршиж байгааг үзэгчтэй ахан харлаа. За ингээд арийн мөрдүүдийг ахаад одоо сайхан харуулад эргээд өнгөнийхөө мөрдүүдийг харуулъя. Цагаан зэжмнэтэй сайхан халдсан мөр бол одоо Баян Хонгор аймгийн гал утсан Мөнхөри халдсан гэдэг мөр энэ одоо гараад ирсэн уршилж байгаа Дорн аймгийн чөө явасан сумын Ариад Бихотгийн Болор Хийг гэдэг залуу бол одоо уяа залуугийн харуулж байгаа хаа. Нийслэлийн алдарт бие цагдаагийн нүүдлийн хурдан хонгорыг улсын хэр зингэл наад нь амын үдлэн дурдлуулж байсан Болор Хийгийн үеэн дээрээс мөрдсөн байгаа болов. За ингээд энэ хэдэн мөрний наадалт нь одоо сайхан хул алаг мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа Орхон аймгийн Манлай Баатрын хурдан алаг мөр цаадалт нь Орхон аймгийн Баян Өндөр сумын Монгол улсын алдарт байж Монгол улсын гавьяа тасгалж болох Дөржин Бисгалангийн хурдан буурал мөрөөс одоо уршлаад байгаа. За Дөржин Бисгалан уяачиг бол одоо алдарт их сум хөрөн мөрөөр нь үзэгчтэй охин бол одоо амтахгүй сайн мэднэ. Сум хөрөн мөр улсын хөр зингэл наад нь хоёр харагдсанаас гадна засгийн газрын бүсийн уралдаанд нийтдээ бол одоо 8 удаа яриад төрүүлсэн ийм одоо зартай хурдан нүмэг байгаа. За Дөржин Бисгалангийн буурал мөр энэ наадалт нь одоо дахин дурлаад байсан Дархан Уулын аймгийн Оюун Баатрын хурдан хэрмэр. За алаг мөр одоо уршилж уралдах нэ 15 номер дээр мөрдсөн цог нэмхийн хурдан хонгор алдсан мөр. За бас л одоо суудгүй мөр байна. За өнөөдрийн наадамд одоо хуул алаг мөр ихэл одоо хойноос гарч ирсэн Орхон аймгийн уяаж Манлай Баатрын алаг гэдэг мөр одоо үзүүри 10 мөр лөө нилэн одоо лавхан орж ирэх шиг боллоо. Суврг өнгөрөхтөл үзүүри 10 мөр лөө ороод ирсэн. Сайхан сунгар дуухан мөр байгаа харагдж байна. За энэ одоо том үхэтэ нилэн дарган дуртай сайхан зээр мөр мөрдсөн байна. Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын далай жимтгий хурдан хөрөн мөр байна. Ахар сүлийн шихаас их сайхан тамир байгаа харагдаж байгаа юм да. За өнгөн дөрн явадгаа сайхан улаан буурал мөр бол одоо Сэлэн аймгийн Баян Гусмын яаж Баяр Баатрын буурал гэдэг мөр гарч ирсэн. За наадалт нь Орхон аймгийн уяач Манлай Баатрын хурдан хул мөр одоо гарч ирсэн. Хул алаг мөр одоо гараад ирсэн уршиж байгаа. За ингээд энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Давсан бүгэн өчн сүрэнгийн хурдан хэрмэр хамгийн ардалт нь бараа хавцтай хөөхөттэй бор мөр Дархан Уулын аймгийн уяач За Дархан Уулын аймгийн Хонгор сумын уяаж Дамжингийн хурдан мөр гэдэг мөр гарч ирсэн байна. За өнгөн дээр Давсан бүгэн өчр сүрэнгийн хурдан хэрмэр ам хүзүүн дээр нь Дундуг аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт байж Чулууны гонцгийн хурдан хар мөр гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил Борнуурын 90 жилийн өмнө зингэл наадмын соёулын дөрүлээ төв төмний хөр зингэл наадмын аяргийн дав дурдж байсан Төв аймгийн Заамар сумын Инколтын одоо хурдан хар урайтай яасан адилхан хийс темэр вэ? Чулууны гонцгийн хурдан хар мөр гэдэг чинь бас л одоо сайхан ихнес темэр байгаа харагдаж байна. За тод одоо шар зэжмнэтэй хээр мөр хул мөр хоёр одоо уршлаад байгаа. Энэ хоёр бол одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын яаж Мөнх төрийн хоёр мөрийн байгаамаа. Цаадлын хул мөр бол одоо Сүхбаатар аймгийн Мөнх кан сумын Монгол улсын болор унганы эзэн аймгийн алдарт байж Шарвын мөрөвжөө агсны хүү алтан унганы эзэн Нүрдтийн унган адуу байгаа. За өнгөн дээр нь явадгаа хээр мөр нь бол одоо өөр их унган нутаг унган адуу юм гэсэн. За 166 номертэй мөрдсөн Махир Дүхэн нийслэл бормор бол одоо Дархан Уулын аймгийн Хонгор сумын Дамжингийн хурдан бормор. За Сэлэн аймгийн Сүхбаатар сумын нийслэлийн алдарт байж Давсан бүгэн өчн сүрэнгийн хурдан хээр мөр одоо уршиж уралдах нэ. За өчн сүрэн уяач бол одоо өнгөрсөн жил улсын хэр зингэл наадмын хул үрэ хайрагдулсан. За унган мөрөөгийн засгийн газрын бүсийн уралдаанд бол одоо баг гурван насанд нь бас одоо хайрагдулсан ийм одоо эрдэмтэд сайн уяачаа.
За Дундвангийн Эрдэнэс сумын ханги алдартай чулууны ган зөвдөд одоо 2015 оны Говьшингийн нэшиг наадам Сүхбаатар ангийн Халдсан сумын үнэн хурдан зэр шүтлэнгээ хайрагдуулаад давхар уягаар Монголын мөргөн спорт уяачны холбооны 20 жилийн өмнөс ингээд наадам мөн одоо хайрагдуулсан уяач. За нөгөө Дамжингийн хурдан бурмөр одоо энэ эдэнбэрнийхөө ард нь үлдчих шиг боллоо. Сэрэн ангийн баруун мөрөн сумын Мөнхтрийн хурдан хулмөр хэрмөр ирэн хоёулан гараад ирсэн бол дунд алдны цинкралаг утастай өвхөтэй Дундвангийн Эрдэнэс чулууны ган зөвдөд хурдан армөр өнгөрсөн жил одоо бурнуурын ой төрүүлээд төв төмний зингил наадам соёолн тавд орсон тэр Төвэмгийн заамар сумын Дэгтэмбэрлийн инкулти одоо унган хурдан армөртөө тун адилхан хийстэй юм одоо мөрөл харагдаад байх юм даа гоо. За энэ наадамд нь одоо сайхан хулмөр гарсан цагаас эхэл дархин дурлаа. Сэрэн ангийн баруун мөрөн сумын Эрдэнэ нүрэнгийн хурдан хулмөр за цаад алтан сэжнэтэй сайхан алтармөр бол одоо энэ наадмыг ингэж сайхан одоо зохион байгуулж үе. Сэрэн ангийн засаг дарга Шархүүгийн өргөлийн одоо хурдан хэрмөр нь гарч ирсэн. Ангийн засаг дарга Сэрэн ангийн Сүхбаатар сумын ангийн алдарт үе Шархүүгийн өргөлийн хурдан хэрмөр. За өнгөн дээр нь улаан хаалга өвдөстэй үхэтэй сайхан хэрмөр гараад ирсэн байгаа. Төв ангийн баян жиндмын сумын Мөнх Баатарын хурдан хэрмөр юм байна. За энэ эдэнбэрнийхөө өнгөн дээр бол одоо Цингэл сайдын хурдан хүрмөр нь хэвээр явлаа юм аа. За ингээ Сэлэн ангийн Сүхбаатар сумын хуугуул нийслэлийн мөрөн спорт уяачдын холбооны дэд тэргүүн нийслэлийн алдарт байгаа Тавлан бүгэн өчн сүрэнгийн хурдан хэрмэр ари хэдлэмрнийхөө өнгөн дээр байгаа Дундвангийн Эрдэнэлээ сумын ангийн алдарт байгаа чулууны ган зөвхөн хурдан хар удамр бол одоо түүнийх нь ард дээр одоо залгсан байгааг үзэгчтэй охин арлаа. За өнгөний зэрдмэрийг ч одоо баран дээр нь л нэг очиж одоо харуулна үхээс бусдаас одоо харуулгын янзгүй хол тасарсан байгаа да. За ингээд амун хүзүү айргийн 3 4 5 дээр явж байгаа одоо мөрдүүдийг үзэгчтэй охинд харуулж байгаа. За 5 дээр бол одоо аймгийн засаг дарга аймгийн алдарт байж Шархүүгийн өргөлийн хурдан алтармөр. За 4 дээр бол одоо Төв аймгийн баян жандмын сумын Мөнх Баатарын хурдан хээрмөр одоо гараад ирсэн. За хээрмөр усан л одоо сэрвэ зүлгээ сайхантай усан сайхан мөр багч нь вэ? Тун одоо гой уран дагвалтай мөр байгаа харагдаж байна. За өргөлийн хурдан хэрмөрнийхэн өнгөн дээр баян жандмын Мөнх Баатарын хэрмөр байгаа. За энэ урд мөрний дундалт нь Сэлэн ангийн баруун мөрний сумын яач Эрдэнэ нүрэнгийн хурдан хулмар гарч ирсэн уршилж байгаа бол Булган ангийн могод сумын хугуул Монгол улсын манлай бай. Цэгмэдийн зингилийн хурдан хүрмөр нь одоо энэ дөрвөн мөрөө хөдөлсөн хэвээр ээ. За Сэлэн ангийн жогсон сумын ангийн алдарт яач Гамбал гэж одоо сайн уяач хүн байдаг. За түүнийгөө ганд үзүүл бол одоо зэрэг мөрний уяаслыг харуулж байгаа. Сэлэн ангийн баруун мөрний сумын Эрдэнэ нүрэнгийн хурдан хулмар бол одоо гарсан цагаас эхэл сайхан дархан дурлсан мөрдөө. За Сэлэн ангийн баруун мөрөн сум гэдэг бол одоо намрын хатуугаар алдартай ийм одоо сайхан нутаг юм байна. За энэ нутгаас бол одоо Сэлэн ангийн баруун мөрөн сумын Бургалтын зангийн аж ахуйн жаргал сайхны унган Монгол улсын алдарт байж Доржин Мэсгэлэнгийн сум хөрмөрийг одоо үзэгчтэй аг хүн сайн мэднэ. Мөн одоо тэр намрын хатууны өгшөлтэй сайхан зэрэгмөр одоо Мандай Баатрийн зэрэг гэдэг мөр Сүхбаатар аймгийн аврах хөдөлгөөл оруулагч явхлан жилийн хурд уралдаанд бол одоо 2 жилийн өмнө Төрөө мөнгөнд дурлаад өнөө жил одоо Дорногов аймгийн Шигшмэл хурдан мөрдийн уралдаанд төрүүлжрээ тогны гадуур орчиж байна лээ. За ингээд арийн мөрдүүд одоо нэг 10 хатын багцаагаар явж байгаа мөрдүүдийг үзэгчтэй охиндээ захин харуулсан. Дамжингийн мөрмөрний одоо өнгөн дээр нь хул алаг мөр гараад ирлээ. Орхон аймгийн уяач Мандай Баатарын хурдан алаг мөр гарч ирсэн байна. За нэг 10 хатын багцаагаар явж байгаа мөрдүүд ч үзүүрийн одоо өнгөний зэрдмөр бол одоо их хол тасарсан байгаа. Арийн мөрдүүд нь хоорондоо бол сайн мөлийн орчсон байгаа харагдаж байна. За өргөн сэлэн нутгийн мөрөн уралдааны зам бол одоо арахгүй мөрний тамирыг ихээхэн шалгадаг юм одоо нутгал да. За энэ дэлгэсний харагдаж байгаа бормор бол одоо Дархан уул аймгийн Хонгор сумын уяач Дамжингийн мөр гэдэг мөр юм аа. Хойд талаар арийн жоохон нарийнхэн дөө хоолн нарийн жоохон багтсан гэмээр харагдаж байна. Их насны мөр бол одоо ер нь газрын хэмжээнд хоолоор нь төрж уралдана л да. За энэ эдэнбэрний хамгийн ард талд нь хул алаг мөр уршлаад байгаа Орхон аймгийн уяач Мандай Баатарын хурдан алаг мөр замун одоо Сэлэн аймгийн засаг дарга аймгийн алдарт уяач Шархүүгийн өргөлийн хурдан буган алтармөр урбан мөрний дундалд нь өнгөн дээр нь яваад байгаа сайхан хээрмөр бол одоо Төв аймгийн баян жандмын сумын Мөнх Баатарын хурдан хээрмөр юм байнамаа. За ингээ гурван мөр удаа гараад ирсэн байгаа алаг мөрийн хөөгт нь хоёр талаар нь гойдож яваад уршлуулсан. За өнгөний хэдэнбэрэн дээр одоо ногоон зэжнээтэй нэг үений хоёр мөр одоо уршлаад байгаа хул мөр хээрмөр хоёр. Энэ бол одоо Сэлэн аймгийн баруун мөрөн сумын яаж Мөнх Төрийн хурдан хул мөр хээрмөр хоёр хоёулаа одоо тархинд гараад ирсэн. Мөн одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын нийслэлийн алдарт байгаа Давлан бүгэн өчрө сүрэнгийн хурдан хээрмөр ус одоо байгаа. За алаг мөр одоо гурван мөрний хамгийн наадалт нь байна. Энэ бол одоо Орхон аймгийн уяач Мандай Баатарын хурдан алаг мөр юм байнамаа. За одоо өнгөнийхөө мөрдүүдийг ахасахан харуулж гэлэн Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Давлан бүгэн өчрө сүрэнгийн хурдан хээрмөр хамгийн заадалт нь байна. Баруун бүрэн сумын уяач Эрдэнэ нүрэнгийн хурдан хулмөр дундалт нь. За ногоон зэжнээтэй Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын хамгийн алдарт уяач Алтан унганы эзэн Хөрөвжүйн нүрсдийн унган адуу баруун бүрэн сумын Мөнх Төрийн хурдан хулмөр одоо энэ дундалт нь өршлээд байгаа. Хээрмөр нь одоо мөн энэ ард талд ногоон зэжнээтэй тэр Улмөрний зөв талаар нь одоо дуулаад уршиж байгаа харагдаж байна. За Дундвангийн Эрдэнэлээ сумын ангийн алдарт байгаа чулууны ган зөвхөн хурдан бутан зоохромор одоо энэ гараад ирсэн байгаа. Хар удан мөр юм байна лээ үзэгчтэй. За хар мөрний одоо зөв талаар нь
Сэлэн ангийн баруун бүрэн зүмийн мөнхтрийн хурдан хөдлөмөр одоо задгаж байгаа харагдлаа. За одоо зэрэгцээ зайхан харуулга хэрэгтэй. Энэ өдөө 6 мөрнийхөө өнгөн дээр булган ангийн могод сумын уул Монгол улсын мандаа бай. Цэгмэдийн цэнгэлийн хурдан хүрэн мөрн нь одоо хөдөлсөн яваа 86 номертэй мөрдсөн хэрмөр бол одоо давгсан бүгэн өчр сүрнгийн хурдан хэрмөр. Унган адуунаас нь шүтлэн үрэ төрүүлсэн даагос одоо төрөө мөнгөнд дурдсан байгаа. За аргагүйс одоо давгсан бүгэн өчр сүрн гэдэг хүн бол одоо өргөн сүлэг нутгийн нэрийг бас л одоо өндөр төр гэж байгаа ийм одоо сайн уяч хүн байгаа. За ингээ Монгол улсын мандаа бай. Цэгмэдийн цэнгэлийн хурдан зэрлмөр түүний ардал дээр дунд байнгын эрдэнэлээ сумын хамгийн алдарт бий. Чулууны гам зөвхөн хурдан хар удамөр одоо оршилж байгаа. Түүнийх нь ардал дээр Сүхбаатар ангийн Мөнхгэн сумын алтан унганы эзэн аймгийн алдарт бий. Хүрвж үеийн үрдтийн унган адуу Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Мөнхтрийн хурдан хулмар гараад ирсэн. За цэнгэл сайдын хурдан зэрлмэрийг Сэлэн аймгийн Жогтлон сумын аймгийн алдарт бий. Гам болтын уу ган дөгс одоо хуясагийн харуулж байгаа. За ингээд одоо ихнес тиймэр баранд орж ирэхэд Сэлэн аймгийн алтан болог сумын гам болтын хурдан зартай зэрлмэр төрүүлэн гэр түмэн олныг өсгөж тод мөгнө торгонж одоо өргүүллээ. За манай зургалаач бол одоо араас гүйцэж ирээд ер нь зэрэгцээд одоо дахлыг нь харуулхын янз бүгээр одоо хол тасарсан мөр гэх юм бол өнөөдрийн хөл цангал наадам Сэлэн аймгийн самт сумын аймгийн алдарт байж Чамтран жүви хөдөлж орлуулж байгаа Монгол улсын мандаа байж Гомжвийн мэр зүгтээ унаган адуу Сэлэн аймгийн алтан болог сумын гам болтын хурдан зартай зэрлмөрөө булганы өсөлтрүүлсэн бол ийг одоо Сэлэн аймгийн Атрын 60 жилийн аймгийн хаврын бүсийн хурдан бордын уралдаанд мөн дөрүүллээ. За булган аймгийн могод сумын Монгол улсын мандаа байж Цингэлийн хурдан хөрмөр хамгийн хүчин дуртал Дунд аймгийн Эрдэнэлээ сумын аймгийн алдарт бий. Чулууны гам зөвхөн хурдан хар зоохормор айргийн 3 Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Мөнхтрийн хурдан хулмор нь айргийн 4 дурдлаа. За ахиад Мөнхтрийн хурдан хэрмөр айргийн 5 Очир сүрэнгийн хурдан хэрмөр 6 Эрдэнэ сүрэнгийн хурдан хулмор Милэнэг өрхөн орлоо Орхны Манлайн Баатарын хурдан хул алдаг мөр бас одоо 7-8 багцаагаар за Шар хүүгийн Оргил даргын хурдан хэрмөр одоо энэ 10-адын багцаагаар орж ирж байна. Төвэнгийн Баян Жандам сумын Мөнхөө Баатарын хурдан хэрмөр бас одоо Ориглийн хурдан хэрмөрний буруу талд нь ороод ирэх шиг боллоо. За Дархан Уул аймгийн Хонгор сумын Дамжингийн хурдан мурмор сая одоо орж ирж байгаа харагдах юм. За Сэлэн аймгийн Зүүн бүрэн сумын яа талын жимцгийн хурдан хөрмөр 12-т орж иж байгааг одоо үзэгч та ахан харж байна. За Атрын нутгийн хурд 2010-ийн суралцааны хурдны Игнасны мөрдийн уралдаан үнэхээр ус одоо үзүүштэй ихэн шимтэй ихэн сайхан одоо уралдаан боллоо. За Арын мөрдүүдний энэ Дархан Уул аймгийн Мандахын хөрөн гэдэг мөр орж ирлээ. Цагаан нуурын Утхан Баатарын хурдан бормор Милэнэг хөрөн орлоо. Баянгор аймгийн Галууд сумын Мөнхөерийн хурдан Халцсан мөр өнгөрсөн жил аймгийн Бэрсэнгэл наадам төрүүлсэн Зүүн бүрэн сумын Эрдэнэжвийн Наран Баатарын хурдан бормор ус одоо 20 дотор орж ирж байгаа харагдаж байна. За ийхүү өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдны Игнасны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баранд орлоо. Монгол улсад татар гатар эзэмшлийн дүүхэн Ирвалдар 60 жилийн Атрын нутгийн хурд 2010-ийн суралдааныг өргөн сүлэг нутгийн зан олон өөдрөө сайхан нэмдэглэж өнөөдрийн хэрэгцэнгэл наадмын хурдын Игнасны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолын дуудаж шагналыг ардуулан өгж баяр хүргэхэд бэлэн болсон байна. За Сэлэн ангийн алтан болог сумын гам болтын хурдан зартай зэрлмэрийг Санц сумын аймгийн алдарт бий Жамсран жив хөж хурдлуулан Төмний ихэн алтан жодоо өргөөснө. Ээг Сэлэн аймгийн засаг дарга аймгийн алдарт бий Шар хүүгийн Оргил шагналыг ардуулсан хөж өргөж байна. За Оргил даргын өөрийнх нь одоо хурдан хэрмөр бол одоо хайргийн арханаар 9-д хурдсан байгаа. За ам хүүцүүнд Монгол улсын мандаа бай Цэнгэлийн хурдан хөрмөр хайргийн 3 Дунд аймгийн Эрдэнэлээ сумын аймгийн алдарт бий Чулууны гам зөвхөн хурдан хар цохормөр хайргийн 4 Сэлэн аймгийн баруун мөрөн сумын Мөнхтрийн хурдан хулмөр хайргийн 5 мөн одоо баруун мөрөн сумын Мөнхтрийн хурдан хэрмөрн тулц хурдлаа. За төрөө мөрийг бол одоо төмөр хөлөг мотоциклээр шагнаж урамшуулж байгааг Сэлэн аймгийн Хүнс өдөө ажхын газрын дарга Бадарчин Мөнхтөр бол одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За энэ дэшинд бол одоо бидний нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг их хурд брендийн мотоциклийг бол одоо эрхэм муяачд за малчид ярд дээр та бүхэн маань бас одоо сон хэрэглээрэй гэж бас одоо уриалмаар байна. Ингээд их насны мөрдийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. За би Сэлэн аймгийн Баруун Мөрөн сумын ууяч Мөнхтөр гэдэг хүн байна. Хоёр мөр маань хоёулаа Атрын 60 жилийн наадамд хоёулаа орсон том туйлах баяртай. Энэ хоёр мөр Баруун Мөрөнгийн намра байлгсаа тийм өгшөлтэй Баруун Мөрөнгийн хоёр том өгшөл байдаг.
Тэр нь өгшөлтөө мөр байгаа. Таны унаг мөр. Тий, манай хамгийн алдар туу даваа дурж гээд найз маань адууны өгшөлтөө. Хул мөр маань болохоор Сухатрын мөнх хааны буруу буруу жугуу хүү нүрдэл гэдэг хүний мөр. Тэ миний хамтын тэмөр байгаа маа. Тэмөр бас олон орсон мөр шүү дээ. Манай нари төрүүлж байгаа. Тэмөр сумдал ер нь давхсан да том жижиг наад мод. Холмор тий холмор ирээд нэг модлон нэг овны баярт орсон. Тэгээд одоо энэ жиллээс л дахиад эхэлж байгаа. Тэмөр байгаа. За шүү сайхан мөр байгаа. За баярлалаа. За Сэлэнг аймгийн Жухлан сумын халдвар төвөөс ган төгс гэдэг юм байна. За хөрм мөрний удам өгшөл. Хөрм мөрний удам өгшлөг бол одоо Цингэлгоо одоо гун гад. Сингэл сайд. Тий, сингэл сайд. Сингэл сайд биш, сингэл сайд. Тий. Аа. Хөрм мөр өрдөмний хамжилттай юм аа. Урд нь ууж ярьж байгаагүй. Тийм л ажилтай. Битүү мөр ирэв тий. Сая алтан булагт алтан ургын дайр гэ тэрэн дээр төрүүлээд энэ одоо хатар газрын эдүүнсний юмд ирж ам хөдлөө. 56 настай мөр шүү. 7-р. 7-р. Тий. За. Тийм мөр байна. Тийм байна. Шүү сайхан мөр дээр ууж, шүү сайхан олноод төр байрагдуулаа. За. Сэлэнг аймгийн Санд сумын аймгийн алдарт үеш Жамсранжаа гэдэг хүн байна. Найз юм байна. Сэлэнг аймгийн Алтан булгын Гамбулд гэдэг найз юм энэ дээр мартав ши. Гамбулд юм байна. Хөрмөр төрүүллээ би ууя гэ. За чинь юм байна тий. За хөрмөр одоо удам мөхсөйл одоо улсын манлаа яаж шинжил болсон баяр цогт юм аа гадуу. Баяр цогт. Гомжийн баяр цогт гэдэг юм тий. Үн гадуу тий. Одоо дөрв морд дөрв төрүүллээ. Сая Булган аймгийн Хавр аймгийн бишэд сая төрүүлчихэд ирсэн. Тэгэл одоо дөрв морд дөрв төрүүллээ. Мордон буян байна. Баяр цогт ахтаа одоо сурдан буяны агшинд танаа юм. Хөрмөр нэг юм итгэлийг алдахгүй шүү танаа ямарсан. Цол зэрэг эхэнд хүртэл ямарсан. Амжилт гараад уралдана гэдгийг бас энэ башин дамжуулаад баяр цогт ахтаа хэлмээр байна гэж. Шүү сайхан морь. Ой, олсвс. Аха. Одон наадам дайрагд төрүүлгээрээ. За баярлалаа. Төмний их интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Дах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Нутгийн хурд 2019 сурлагаан Эрдэнэ дээд настын мэрдийн хурлаанаар хүргэжтэн үзэж та бүхэн дөрж байна. За энэ өдрийн баяр цангал наадмууд бол одоо Азарганаас усад одоо 8 насны хурдан мөрдийн хурлаан зохион байгуулагдсан байгаа. Монгол Азарганаас усад за Монгол 5 нас дээр нь бол одоо Эрдэнэ дээд дунд баг гэсэн ангиллаар нийт одоо 8 насны хурдан мөрдийн хурлааныг өргөн зөлөн нутгийн хамт олон бол одоо үнэхээр өргөн нэлгэр сайхан зохион байгуулж Эрдэнэ дээд настын мэрд гарааныхаа зурхаагаас эргэсэн байна. За өнгөн дээр юм бол одоо сайхан хээр азраг гарч ирээ хөдөлсөн. Энэ бол Сүхбаатар аймгийн мөнх ган сумын яаж Баттамрын хурдан хээр азраг гарч ирээ хөдөлсөн байна. Сэлэн аймгийн Мандал сумын уяаж Хаширдан одоо уяажлагын даруулдаг. Сүхбаатар аймгийн мөнх ган сумын Баттамрын хурдан хээр азраг Эрдэнэ дээд настын мэрдийн хурлааныг өнгөлөөд одоо сайхан гараад ирсэн уршилж байна. Төв аймгийн Баян Жандам сумын уяаж Мижид төрчийн хурдан Сартай халтрамөр амуу хөдөлсөн дээр гараад иржээ. За их насны мэрдийн хурлаанаас Сэрвэний өндрөр бол одоо арайхан тэнцэлгүй ингээд Эрдэнэ дээд насны мэрдийн хурлаанд уралдаж байгаа юм байна. Мижид төрчийн хурдан хэрмэр. За цаана талд нь бол одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт үе Данзангийн Эрдэнэ нутгийн хөдөлж хурдлуулж байгаа Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Инх таймны хурдан бор азраг одоо гараад ирсэн ам хүзүүр орж ирж байгаа харагдаж байна. Энэ наадлаар улаан зэжнээтэй улаан онцтой үхэтэй сайхан зээл дотрог бас одоо ороод ирсэн байгаа. Өчигдөр хурдан хар дагаан холдруу
нөлөөлсөн Төв аймгийн Ухтаа Сайдам сумын аймгийн алдарт яаж Жамин зүрхний Баттулгын хортон зэрэг дотор орж ирлээ. Шүтлэн үрээ бол одоо Ухтаа Сайдам сумынхаа мэрсэн гэл таатам түрүү өмгнээ дурдж байсан. Өөрийнх нь одоо юмхан адуу байгаа. За ингээ Акумарын компанийн зэрэг Жамин зүрхний Баттулгын хортон зэрэг дотрыг өөрийнх нь одоо Төрсөндөө аймгийн алдарт яаж Жамин зүрхний Батсайхан уяа залгийн дааруулж байгаа. За цаа талд нь ахиад одоо улаан зээлийн нэтэй захын зэрэг дотрын алдарт бас одоо орж ирчихв харагдаж байна. За тэр бол одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга. За буган халуун ажлын мөрөнгө спорт уяачдын холбооны дэргүүн Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын явгууд Гаршаавын Минбагийн хурдан хүрэн халдсан алдарт орж ирсэн уршиж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За өнөөдрийн хөрс цэнгэл наадмыг бол одоо Сэлэн аймгийн засаг даргын хамгийн газар за мөн одоо аймгийн хүн зүйтэй ажхын газар за улсын шилдэг салбар холбоогоор шалгарч байсан Сэлэн аймгийн буган халуун ажлын мөрөнгө спорт уяачдын холбооны хамт олон бол одоо гардан зохион байгуулж байгаа. За ингээ уяачдын холбооны дарга аймгийн иргэдийн хурлын одоо дарга Гаршаавын Минбагийн хурдан халдсан үрээ бол одоо цэшний хэдэн үрээтэй гараад ирсэн уршиж байгаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Баттүмрийн хурдан хэрвэрэ хөтөлсөн хэвээрээ уршиж байгаа. Одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Инх тайвны хурдан борроо мөн одоо гараад ирсэн байгаа. Төв аймгийн Ухтаа Сайдам сумын аймгийн алдарт яа Жимэн сүрнгийн Баттулгын хурдан зэрдсэн юм дөрвөн үрээ бол одоо ингээ жаахан тасарсан. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр бол одоо Төв аймгийн Баян Жандмын сумын яаж Мижи төрчийн хурдан салтай алтрамор байгаа харагдлаа. За энэ хэдэн мөрний хамгийн ард талтан сайхан Харамур одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Шар цэвшнээтэй харамур одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Соёл Эрдэнэ хурдан харамур гарч ирсэн байна. За хөл одоо нилээ одоо ашигдсан байгаа болтой байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт яа Чулуун Батын суврын хурдан хүрэн мөрөөс одоо гараад ирсэн уршиллаад байна. За Монгол улсын алдарт яа Чулуун Батын сувр уяачиг бол одоо хурдан зэгэл азар гарна. Мөн одоо 90 кг-ийн хурдан хараалаг мөр зэрэгээр нь одоо үзэгчтэй хавхан амтахгүй сайн мэднэ. За ингээ Монгол улсын алдарт яа Чулуун Батын суврын хурдан хүрэн мөр. За энэ одоо хэд нэмэрний ард талд нь Оргилийн хурдан хэрмэр гарч иржээ. Сэлэн аймгийн засаг дарга аймгийн алдарт яа Шархуугийн Оргилийн хурдан халтрамөр нь одоо гараад ирсэн. Мөн л одоо Монгол мөрнөө сэрвэний өндөр давсан гэдэг шалтгаанаар Ирлий дэдэсний мөрдийн уралдаанд бол одоо уралдаж байгаа юм байна. За энэ бол одоо Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын Амар Снагийн хонгон адуу. За том жижиг олон уралдаанд ер нь төрүүлж яригдсан бас л одоо аргагүй хурдан мөрдөө Төв аймгийн Баян Жандмын сумын яаж Мижи төрчийн хурдан сартай алдрамөр энэ хурдан мөрнийхөө хамгийн ард талд нь байна. За өнгөн дээр нь Сэлэн аймгийн ерөөс сумын Төр бодрохын хурдан хөрмөр гарч ирсэн болоо та. Цаа талд нь аймгийн алдарт яа Шархуугийн Оргилийн хурдан алдрамөр байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа алдсан үрээ бол аймгийн иргэдийн хурдын дараагаа за улсын дэргүүний буган халуун хүчний мөрөнгө спорт уяачдын холбооны дэргүүн Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын Гаршаавын Минбагийн хурдан халдсан газар гарч ирсэн. За Минба дэргүүний хурдан халдсан газар бол одоо нутгийнхаа думан дээр зохион байгуулагдаж байна. Аймгийнхаа хаврын бүс Атрийн нутгийн хурд 2019 суралцааны Ирлий дэдэсний мөрдийн айргийн дэрв дээр гараад ирсэн байгаа бол гарсан цагаас эхэл сайхан хөтөлж оролцсон сарн дэсгэртэй галдан махтай суналцсан сайхан улаан хэр азраг. За энэ Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Баттүмрийн хурдан хэр азраг юм байнамаа. Сэлэн аймгийн Мандал сумын Хаширдан гэж одоо хурдан хар азрагтай аймгийнхаа наадмын хар азраган бас одоо төрүүлгэж өссөн юм одоо ууяж үдэг тэр айлын одоо унган адуу хашаа алдартын өөрийнх нь одоо ууж хурдлуулж байгаа юм одоо үрээ юм байна лээ. За ингээд өнгөний хоёр азрагыг одоо үзэгчтэй хавхандаа захан харуулж эхлэхэд за өнгөн дээрэн бол одоо бор азраг нь байгаа болоо та Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Инх тайвны хурдан бор азраг буруу талд нь өшөөлөгдсөн. За зөв талд нь Төв аймгийн Ухтаа Сайдам сумын аймгийн алдарт яаж Акумарын компани захирал Жамин зүрхний Баттулгын хурдан зэр дэзраг бол одоо уршилсан хэвээрээ. За Жамин зүрхний Баттулгын одоо хурдан зэр дэзрагыг өөрийнх нь одоо Төрсөндөө аймгийн алдарт яаж Жамин зүрхний Батсайхан одоо уйлдлыг нь харуулж байгаа. За хатуу хоёр бол одоо харахгүй унган адуугаараа хаан гадрын наадмын бодтойхон сайхан наадаж байгаа юм одоо уяач та. Өчигдөр одоо дааганы уралдаанд хурдан хар ногоон дааг нь одоо холтруулсан. За мөн одоо Ирлий дунд насны мөрдийн уралдаанд төлөөдөө сайхан зэр дүрэ хөтөлж уралдаад байгаа байсан байгаа юм. За ингээд өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан Ирлий дэд насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сэлэн аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт яа Данзангийн Эрдэнэ нутгийн уйлшруулж байгаа Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяач Инх тайвны хурдан бор азраг бол одоо нилээ зэрэгтэй сайхан гарч ирэх хөтөллөө. За дааган насндаа Монгол төрийн хөл цэнгэл наадмын долоо дурдалж байсан адуу гэсэн баха. Улаанбаатар хотын төмөр замын Баттурж гэдэг хүний одоо унган адуу юм байлаа. Ингээд аймгийн алдарт яа Данзангийн Инх төрийн хөлсөлгийн даруулсан Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Инх тайвны хурдан бор азраг Атрийн нутгийн хурд 2019 Сэлэн аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны Ирлий дэд насны мөрдийн уралдааныг хөтөлсөн одоо хэвээрээ нилэн зэрэгэн болсон. За ер нь ч одоо дүүрэн зайхан хоолтой мордсан ануухан өөжүүхэн байгаа азраг байна. За бор азрагын хүүхдэн нэг давирангууд бол одоо цочиж үзэж байгаа харагдаж байна. За чочоо ихтэй байхыг бодоход очтойхан байгаа байлгүй дээ. За түүний ард талд Төв аймгийн Ухтаа Сайдам сумын аймгийн алдарт яаж Жамин зүрхний Баттулгын хурдан зэр дэлсрэг гараад ирсэн. Өчигдөр одоо дааганы уралдаан төрүүлсэн зэрэн алтар даагтай нь бол одоо эцэг нэгтэй ийм одоо адуу юм байна лээ. Энэ бол одоо шүтлэнсэндээ Төв аймгийн Ухтаа Сайдам сумын мэрсэн гэл наад төрүүлж өссөн юм одоо хурдан азрага. За Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Баттүмрийн хурдан хэр азрага гарсан цагаас эхэлж хөтөлж уралдаад өссөн.
болсон бол одоо айргийн 3 дээр гараад ирсэн уушаж байгааг үзэгчтэй ахын гарч байна. За 4-ийн язрагийг одоо харуулах боломж өгөх юм болоогүй юм болоо. За ингээд Сэлэн аймгийн Мандал сумын яаж хаширтны одоо үйл хурдлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын яаж Баттүмрийн хурдны хэр язраг айргийн 3 дээр одоо оршилсан яваарэ. За өнгөний 2 язрагны байр ахад одоо хуурсан байгаа гэж байна. Төв аймгийн Угтаал зайдам сумын аймгийн Алдарт яаж Жэмсрэнгийн Батлагын хурдны зэрэг язрагыг хүүхтэн дээр үүж аваачаад за бор язраган дээр нэг залгуулъя гэж утсан болоо да. За бор язраг гэхтэн бол одоо уужуухан ануухан байгаа даа язраг үзүүр дээр ер нь одоо затарчсан байгаа үлгүй да. Энэ Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Инх тайвны хурдны бор язрагыг Сэлэн аймгийн Сүхбаатар сумын аймгийн Алдарт яа Данзангийн Эрдэнэ одоо уужуулгын дараалж байгаа. За эргээд одоо бор язраганы цай холтсон байгаа харагдаж байна. Хам үзүүн дээр яваад байгаа зэрэг язраг Төв аймгийн Угтаал зайдам сум өнгөрсөн жил Монгол төрийн хөрс ингээл наадми азрагны дөрөв хүрдсэн 1970 оны улсын хөрс ингээл наадми ихэнсний дөрөвг одоо хүрдэж байсан. За мөн одоо Угтаал зайдам сумаас Хатбаатар авраг Монгол төрийн хөрс ингээл наадмын төрүүлсэн байдаг. За сурын харваагаар бас одоо улсын мэрэгэн золтон улсын төрөв харваач бас одоо тодорсон нутаг гэдэг баг шүү. Эрийн гурван наадмын дөрөвг энэ нэмцүүхэн хүрдсэн нутаг Төв аймгийн Угтаал зайдам сум Жамсрынгийн Батлагын хурдан дээр одоо ямуу хүзүүн дээр байгаа. За Сэлэн аймгийн Сүхбаатар сумын аймгийн Алдарт бая Данзангийн Эрдэнэ нутгийн үйлшүүлэлт болж байгаа. Инх тайвны хурдан бор азраг хөтөлсөн яваарэ. За Бороо цагны үеэс одоо дараалдаг аймгийн Алдарт бая Данзангийн Эрдэнэ нут гэдэг хүн бол одоо энэ өргөн Сэлэнгийн нутгийн бас л одоо толгой сайн уяачдын нэг нь бол одоо гарцаагүй мөн. За ингээ бор азраг өнөөдөр надад арахгүй хурдан байгаа юм байна. Улаанбаатар төмөр замын Батторж гэдэг хүний өнгөн одоо дааганасанда төрийн хөл цэнгэл надад долоо дурдалж байсан юм одоо хурдан одоо юм байна лээ. За ингээ бор азраг үзүүл дээр ер нь одоо хөлтэйгэн байгаа юм байна. Тоосон нөрөтэйгөө байгаа ануухан байгаа зөвдлийнхан гүний охоргоо дээр Чойндон намхтай хурдан бар азраг Атрийн нутгийн хурд 2010 Сэлэн аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааны Ирлийн дээд насны мөрдийн уралдаан төрүүлэн гэж түмэн голныг байсгаж тод мөнгөний дургын жолоо өргүүлэхээр хурдлан яваг одоо үзэгч таа хүн дэлтэн гарч байна. За энэ бол одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Инх тайвны хурдан бар азраг. За ингээд тууруу тусгаар бүгд найрамдах Монгол ард улаас Атар гатраа шинжлэх ухааны үндэслэлтэйгээр ашиглаж эх орныхоо өрсөнд хүнсний үйлдвэрлэлийн гол түүхий хэд болго амуу буудайгаар нэрэж ихэсний түүхэн ирв алдарт 60 жилийн ой Атрийн нутгийн хурд 2019 уралдааныг Сэлэн аймгийн засаг даргын хамгийн газар аймгийн хүнсүүдэд ажихан газар буган халин өшнөө мөрөн спорт уяачдын холбооны хамт олон бол одоо хамтран амжилттай сайхан зохион байгуулж Ирлий дээд насны мөрдийн уралдааны төр үүч бол одоо ингээд зурхаа руу ороход ер нь тун зөөхөн өрмөлдсөн байгааг үзэж таа хүн дэлтэн гарч байна. Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Инх тайвны хурдан бор азраг өнөөдрийн хөл зингэл наадмын Ирлий дээд насны мөрдийн уралдааны хол сайхан хөтөлсөн яваарэ. За ингээд Атрийн нутгийн хурд 2019 уралдааны хурдан Ирлий дээд насны мөрд баринд орж иж байгаа дургын мөчийг үзэж таа хүн дэ тассан камерасаар болгоод Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Инх тайвны хурдан бор азрагыг Сэлэн аймгийн Сүхбаатар сумын аймгийн Алдарт яаж Данзангийн Эрдэнэ нут ууч хурдлуулан төмний ихэн алтан жолоо өргөвлээ. За үзүүр дээр юм бол ер нь задарч байгаа азраг байна. Харахгүй одоо тоосон нөрөтэйг тарлаатай хөдөлж байгаа азраг байна. За хам үзүүн өчигдөр одоо дааган насны мөрдийн уралдаанд унган алтар дааган холдруулагсан Төв аймгийн Угтаал зайдам сумын аймгийн Алдарт яаж Жамсрынгийн Батлагын хурдан зээр дотор одоо хурдан орж ирлээ. Түүний төрсөн дөө Жамсрынгийн Батсайхан уяа зодгийн даруулсан ахトゥ хоёр алдарт өргөн Сэлэнгийн нутгийн Нэнгэр дор оттой сайхан наадаж байна. За айргийн гурт бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Баттүмрийн хурдан хэр азраг орж ирж байна. За хэр азраг бол одоо Ирлий дээд насны мөрдийн уралдааныг дөнгөж эргэнгүүд бас одоо хөтөлж уралдаад байсан Сэлэн аймгийн Мандал сумын Хаширдны одоо унган адуу. За Хаширдны уяаж өөрөө ууж уралдуулж байгаа юм одоо хурдан азраг байна. За Хашаагийн хар гэдэг азраг Сэлэн аймгийн Барицсангал наадмын төрүүлж байсан санагдаад авах юм. Сэлэн аймгийн 80 жилийн ойд нь одоо төрүүлсэн баг шүү. За Сэлэн аймгийн мөрөн спорт уяачдын холбооны тэргүүн Гаршавын Минбагийн хурдан халдсан азраг айргийн дөрөв дурдлаа. За энэ наадмыг ингэж бас одоо сайхан зохион байгуулахад Гаршавын Минбадрыгунтай буган халин өчнөө мөрөн спорт уяачдын холбооны хамт олон бас одоо гол дүүргийг үүсгэсэн гэдэг үзэгч таа хүн дэнд дуулгая. За нэг номертой мөрцөн өнөөдрийн Барицсангал наадмыг одоо ерөнхий зохион байгуулагч аймгийн засаг дарга аймгийн алдарт бие Шархуугийн өргөлийн хурдан халтрамөр одоо айргийн давд дурдлаа. Их насны мөрдийн уралдаанд Буган алтрамөр нь одоо арайхан ариж ядлаггүй хайр ярахнаар хурдлсан бол Ирлий дээд насны мөрдийн уралдаанд халтрамөр нь бол одоо хайргийн давд дурдлаа. За мөн одоо унган Атоноос одоо хязаалангийн уралдаан төрүүлсэн хурдан хэр азрагныхын төл цагаан нурын хар үрэй бол одоо хязаалангийн уралдаан төрүүлсэн гэдгийг үзэгч таа хүмүүс одоо мэдэж байгаа. За Төв аймгийн Сэргийлэн сумын Монгол улсын алдарт яаж Чулуунбатын суурийн хурдан зээдмөр одоо энэ дэмөрнийхөө буруу талд нь орж ирж байна. За өнгөн дээр нь бол одоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Соёл Эрдэнэ хурдан хармор орж ирж байна. За хүүхэдгүү зээд талцмөр нэг одоо орж ирсэн байгаа. Соёл Эрдэнэ хармор Монгол улсын алдарт яаж суурийн зээдмөр аймгийн сумын алдарт яаж Батсүрэн гэдэг хүн байна. Миний алтрамөр Сэлэн аймгийн алдарт төч Шархуугийн өргөлийн алтрамөр зүүн бүрэнгийн амар санаа гэдэг нь оногомор эцэг нь бацаанагийн алтар гэдэг бацаанагийн амар санаагийн алтар гэхтээ тийм нэгтэй. За алтрамны урд өмнө амжилт. За энэ алтан булаг шаамар зүүн бүрэнгийн хайрцсан мөрөө энэ талтаа олон орсон тийм олон энэ талтаа их олон хурдан байсан мөрөө нутгийн л монгол мөр
За тий метр өөрөлдөг байдлаар тий өөрөлдөг сэрвэний өндөр асуудал ивлээд дуралтаа алтмаар даарт дэсэн баяртай байна. За би төв аймгийн 67 сумын аймгийн хадарт яач. Жамин зэрэнгийн бацаах гэж байна. За. Тий. За, зэр дадрагны удам огшил. За энэ болохоор манай Ирлийн хээр азар байдгийг. А хээр азар нь болохоор Монгол улсын хадарт бүрэн байрыг халтар азарны эцэг их нэгтэй гүүнээс гарсан юм аа. Миний хээр азар байдгийг. Октоор Нэм Батхны дүү мэн одоо анх орж ирж байсан. Тэрний ууган төлний энэ А дараагийн төлөв сая хар даг төрүүлсэн шүү дээ. Аа тийгсэн. Хараа. Эцэг нэгтэй. Эцэг нэгтэй тий. За. За зэр дадрагны амжилт. Амжилт хоёр төрүүлж хоёр ам үзүүлсэн. За. Тий, хугатаалд шүдлэн төрүүлээд тэгээд юуны жаргалтын өвлийн ордонд бас төрүүлсэн. За. Бид нар тий. За, хөшөөс харалтаа. За. Би энэ Сүлэнгэ аймгийн Мандал сумын аймгийн алдарт ууж хаширдан гэж хүм байна. За. Энэ миний өөрөө Монгол юм байгаа халзаа зэрэгний манд төлөв юм байгаа маа. Тэгээд энэ дүүгийн нэр дээр мөрдсөн. Одоо ингээ давхар уугаар 3 удаа тогчих шүү тэ. За, хэр их нэ урд нь хамжилт юм. Урд нь юу вэ? Битүүр байгаа л энэ жил хавар нэг уух нэг бооцонд хам үзүүцсэн. За, тэгээд яг юм шиг урдтай дайр. Тий. За, баярлалаа. За, баярлалаа. Намаг би бас Сүлэнгэ аймгийн зүүн мөрөн сумын бацааж гэдэг юм байна. Энэ өрөөр Сүлэнгэ аймгийн Сүхбаатар гаршаав юм бямба гэдэг хүн. Өөрөх нь одоо би уяачлах. Аа тийм. Тийм. Энэ хавар хоёр дахь уралж байгаа. Сая алтан дочт нэг соёлын дуралт төрүүлсэн юм соёл өрөө байна. Аа зөв. Одоо энэ хоёр дахь хавар уяагаар ирж дөрөөр тавьчихсан. Бямба даргын өөрөх нь унгаа. Бямба өөрөх нь унгаа. Аймгийн уяачд Японы тэргүй. Тийм. Тийм өөрөх нь тэргүй. Тийм бор газрынхын төлөө. За. За баярлалаа. Өшөө сайн уралдуулаарай. Баярлалаа баярлалаа. Бор газрын дөрүүд гэсэн өөрийгөө сайхан энэ үзэгч олондоо танилцуулаад. Аа за би Сүлэнгэ аймгийн алдар туяач Эрдэнэт гэж юм байна. Сүхбаатар сумын гол. За. Өнөөдөр яг энэ манай Атрын ман 60 жилийн аймаг орны нутгийн өдөрлгүүд сайхан наадам хийж ард түмнөө сайхан баясгаж байгаа. Баяртай байна. Өнөөдөр миний ойс манай дүүгийн Инктай Сүхбаатар сумын туяач. Инктай байна. Инктай юм бараа зэрэг хавьсан тий. Тий, өгсөл нь бол энэ юу юм багэ? Улаанбаатар төмөр замын Баттаржи гэж хүний унгаа дуу. Унгаа дуу. Тий. За. Тийм учраас. За, бор азрын урд өмнө хамжилт хийлээд ирэв. Ваа, энэ уулсад тааганд 7-оор тавьчихсан гэсэн. Оо, уулсад 7-оор. Тий. Тий, уг нь урд өмнө юм гэсэн. За. Энэ жил манай уян дээр ирээд. За. Ингээ цойлгоёг нэхэн. Нэг дүү төмөр чойч гэж. Тэр дүү манд олцсон уяг нь харуулсан да. За. Бүгд зарцсан томны хурдан өлгөөдөө
За энхүү Батрын нутгийн хурд 2019 Сэлэнг аймгийн хорын мөсөн хурдан мөрдийн хурлааны эрхлэл эрдэнэсний мөрдийн хурлаанд дөрүүл жаргасан хурдан хөлбөлийн алдар цолыг дуудаж шагналыг ардуулан өвж хоёр өрхөхөд бэлэн болсон. За дөрөв мөнгөд дутлсан Сэлэнг аймгийн зөвхөн алдар сумын инх тайвны хурдан мөрдийн байшингыг аймгийн засаг дарга шар хуугийн оргил удаа гардуулан өвж хоёр өргөж байна. Амын хүзэн дутлсан төв аймгийн ухтаа цайдам сумын Жамин сүмгийн Баттулгын хурдан зээр дазраг. За айрын уруу Сүхбаатарын аймгийн Мөнхан сумын Баттүмрийн хурдан Хээр азраг бол одоо хордлоо. За хээр азрагны байшингыг аймгийн хүн сүдэй аж ахуйн газрын дарга Батарчийн Мөнхтөр бол одоо гардуулан өгж баяр хүргэж байна. Өнөөдрийн хөр цэнгэл наадмыг бас одоо ингэж өргөн дэлгэр сайхан зохион байгуулахад гар уу сэтгэл зүрхээ зориулан ажиллаж байгаа аймгийн хүн сүдэй аж ахуйн газрын хамт олон нийт одоо ирсэн талархсанаа илэрхийлэх зүйтэй ба. За ингээд төрөө мөрний бай, төмөр хөлгийг одоо гардуулан өгж баяр хүргэлээ. Ингээд эрлийн дэдэсний мөрдийн урдан төрүүл жаргалсан хөлгүүдийн алтар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. Өмнөний интертайнмент үзүүлж байна. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт тэжээл, витамин үйлдвэрлэлээрээ нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт тэжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээдсэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, гаргалаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, өрсөлдөлн сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хэлтүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурав тусгаар Монгол улсын үндэсний эх өвсөлийг нуруундаа тээж ива эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86-16-1950. Татар гадар эзэмшсэний 60 жилийн Атрын нутгийн хурд 2019 уралдааны хурдан хязаалт насны мөр дарааныхаа зурхагаас нэгэн зэрэг сайхан эргэжээ. Ногоон төвшнөдөө ягаан уцтай үхэтэй сайхан харуул яваа. Сэлэн ангийн зүүнбүрэн сумын ангийн алдарт яа. Дондгийн улам мэрийн хурдан харуураа. Нилээн одоо дундхан талгараад ирсэн уршиж байна. Гөхөлтэй сайхан хэрүүрээ одоо гараад ирсэн. Сэлэн ангийн ушаад сумын инх цөхтийн хурдан хэрүүрээн дунд талд уршлаад байгааг үзэж та охин харж байна. За ягаан сэжнэтэй задрахын бэлтээ захин атраган хулуурын одоо уршиж оруулахна. Сэлэн аймгийн шаамар сумын яаж бим сүрэнгийн хурдан хулуурын бол одоо их хоноос одоо гарч ирээд нэвтгэн дулаад өдөр хэдэн үрэний ард дээр гарч ирж байгааг хүлэгчтэй охин бол одоо харж байна. За дархан уулын аймгийн инхтрийн одоо хонгон хурдан хулуурын хэдэн хоногийн өмнө орхон аймгийн дархан уулын аймгийн бурхамтын хурд уралдаан түрүү мөгнөд дурдалчаад ирсэн ийм одоо хурдан үрэ байгаа. Ногоон зэжнэтэй сайхан хэрүүрээ одоо гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын байж инх тайвны хурдан хэрүүрээ гарч ирсэн байна. За харийн дөрвөн үрэнийх нь өнгөн дээр хүүхэд нь хоёр талаар нь уйдаад байгаа сайхан хүрэн зэгээ үрэ бол одоо Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын Хат баатрын хурдан ухаа үрэ байна. Мөн одоо зэжнэтэй улаан амцтай үхэтэй хар үрэ гараад ирсэн Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын аймгийн алдарт байж элдэв өчрийн ариун болтын хөж урлуулж байгаа Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт байж Савгийн Эрдэнэ нутгийн хурдан хар үрэ байна. Хэдэн өнгийн өмнө Орхон аймгийн Ирээдүйн хурд уралдаанд харагдчихад ирсэн ийм одоо хурдан үрэ байгаа. За Цэнгэр зэжнэтэй Засмалдтай сайхан хул үрэ бол одоо гараад ирсэн уршилж байна. Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын Цогдөржи хурдан хул үрэ гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд Сэлэн аймаг зохион байгуулагдаж байна. Атрын нутгийн хурд 2019 уралдааны хурдан хязгаарлалт насны мөр дарааныхаа зурхаагаас эргээд суул одоо сайхан задарсан. За энэ дэлгэсний харагдаж байгаа жижигхэн хөрөн үрэ бол одоо Сэлэн аймгийн сайхан сумын байж алтан үеийн хурдан хөрөн үрэ байна. Арханаас одоо хүүхэд нь хоёр талаар нь нилээн сайн үйлдэж яваад урчлуулсан. Энэ хэдэн үрэний өнгөн дээр яваад байгаа хэрүүрээ Сэлэн аймгийн хушаад сумын инх цогтны хурдан хэрүүрээ гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За мөн одоо энэ Төв аймгийн Эрдэнэ сан сумын Цолмөнгийн сүрэн хүүгийн хурдан зэрэг нилээн одоо Архан талаас орж ирж байгаа харагдаж байна. Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын аймгийн алдарт яа Донгийн
олон мэри хурдан харвраа ногоон зэжнэтэй яга авцтай үгэд унсан энэ бүхэлдээ хэрвэний ард дээр одоо гараад ирсэн сайхан уршиж байгааг мөн одоо үзэгчтэй ахын харлаа. За Сэлэн ангийн сайхан сумын алтан үеийн хурдан зэр дүрэ. За энэ хэдэн үрэнийх өнгөн дээр бол одоо орхон ангийн баян өндөр сумын ангийн алдарт яа тавгийн эрдэнэ нутгийн хурдан харвраа гарч ирсэн. Энэ бол одоо Монгол улсын тод мандаа байж Кимтэржин ан үеийн одоо ган дөргийн унган адуу байгаа. Хэдэн хоногийн өмнө орхон ангийн баян өндөр сумын нутаг хүрэн талын хөндлөлийн зохион байгуулагдсан. Ирээдүйн хурд 2019 орхон ангийн төвийн бүсийн хурдан барьдын уралдаан аяргийн уруу тодлосон Сэлэн ангийн баруун бүрэн сумын ангийн алдарт яаж элдв хүчлийн арын бол үйлчлэгийн даруулга. За ногоон зэжнэтэ хонгур одоо жоохон хойшилж байгаа харагдаж байна. Ахиад одоо сайхан засамлалт хуулуур гараад ирсэн орхон аймгийн Сэлэн ангийн орхон сумын яаж баасан юм бүйн давагийн хурдан хул хэрвэрээ бол одоо сайн харагдаад өнгөрлөө. За мөн одоо Сэлэн ангийн баруун бүрэн сумын цогдорчийн хурдан хуулуурын өнгөн дээр нь Сэлэн ангийн сайхан сумын баяр хотын хурдан хэрвэрээ гараад ирсэн битүү нэмнэтэ өршилж байгаа харагдаж байна. За ингээд өнгөний хоёр үрэг одоо үзэгчтэй ахын дээр харуулхад зөв талд нь Уулын ангийн дэс сумын ангийн алдарт байж Жигдэнгийн Нөмөр Баатарын хурдан хамарцхан зэрдрээ гараад ирсэн байна. За буруу талд нь бол одоо Цэлэн аймгийн Шамар сумын Бямсрынгийн хурдан хулуураа гараад ирсэн байгаа. За Дархан Уулын аймгийн Бурхантын хурд уралдаан түр өмнөд дурдсан хурдан хулуураа өнөөдрийн хүн зингэл наадмыг одоо өшөөлдөж эхэлж байгаа шиг байна. За зөв талд нь Уулын аймгийн Тэс сумын уугуул аймгийн алдарт байгаа Жигдэнгийн Нөмөр Баатарын хурдан хамарцхан зэрдрээ гараад ирсэн. 2 жилийн өмнө Өвөрхөн аймаг зохион байгуулагдсан засгийн газрын бүсийн уралдаан тайган насанда аяргийн урд дурдсан. Өнгөрсөн жил Дорногов аймаг зохион байгуулагдсан говийн догшин нуугийн утаг дулдүүтийн дандан гэрвжаагийн 220 жил 15 жилийн засгийн газрын бүсийн уралдаанд бол одоо 7-8 багцаагаар хурдлжсэн ийм одоо хурдан үрэ байгаа. За энэ зэр дүрээ бол одоо Завхан аймгийн уугуул Итүүгэн одоо их сургуулийн захирал Сүхрэгчээгийн нэмэгдлийн одоо унган адуу юм байна лээ. За ингээд Жигдэнгийн Нөмөр Баатарын хурдан зэр дүрээ өшөөлөгсөн ам хүүхэн дээр Сэлэн аймгийн Шамар сумын Бямсүхийн одоо хурдан Бямсрынгийн хурдан хулуураа гараад ирсэн уршилж байгаа бол Сэлэн аймгийн Сайхан сумын Баяр хотын хурдан хэрвэрээ. За мөн одоо Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын уяа Цогдөрчийн хурдан хулуу гэсэн юм дөрвөн үрийн бол одоо холбож аваад тарлах нэ. Тоосон нөрөөтэйгээ байгаа та хязгаарлан насны мөрдийн уралдаан газар газараа зүгдсэн 60 гаруй үрийн бол одоо бүртгүүлэл мордсон. За ингээд өнгөн дээрэн бол одоо 1999 оны улсын хөрс зингил наатан ам хүүхэн дурдсан Бөөхүүгийн Винтовын хурдан хонгормрын унган эдсэн Уус аймгийн Дэс сумын ангийн алдарт байгаа Жигдэнгийн өө Төмөр Баатарын хурдан хамарцсан хэл зэр дүрээ одоо хөдөлсөн аваарай байгаа. За зэр дүрээ бол одоо дөрвөн үрэнээс одоо сугар шүшүү хөлгөөд байгаа. За цаа тал нь Сэлэн аймгийн Шамар сумын Бямсрынгийн хурдан хулуураа гараад ирсэн Дархан Уулын аймгийн Инктер гэдэг хүний янган адуу Бурхантын хурд уралдаан түр өмгнөд хурдлж чад ирсэн зэр дүрэний буруу талаар нь тула хөшүү хөлгөж байгаа харагдаж байна. Цогдорчийн хурдан хулуураа аяргийн дөрвдөр. За мөн одоо Сэлэн аймгийн сайхан сумын Баяр хотын хурдан хэрвэрэн аяргийн гурав дээр угаал Сэлэн аймгийн баруун бүрэн сумын ангийн алдарт байж элдв хүчлийн арын бүлтийн үеж хурдлуулж орхон аймгийн баян өндөр сумын ангийн алдарт байж савгийн эрдэнэ нутгийн хурдан харуурын аяргийн дав дээр Монгол улсын тод мандал байж Аран аймгийн Ихтэмэр сумын угаал Чимтэржин андрыг хонган одоо орхоныхон төвийн бүлтийн хурдан мөрдийн уралдаанд аяргийн дав дурдлаж ирсэн юм одоо хурдан үрэ байгаа. Сэлэн аймгийн сайхан сумын Алтан хөнгийн хурдан дээр ард дээр нь одоо сайхан хэрвүрээ ирээд нийлсэн Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын Инхтэмний хурдан хэрвүрээ. За Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сум гэдэг бол одоо аймгийнхаа баруун хойд талд байдаг сум. За нэг үеэс одоо Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сум аймгийнхаа наадмын олон сайхан аяраг дөрөв хүртэж хурдаараан бол одоо ноёлж өсөн юм одоо сайхан нутаг да. За энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр бол одоо Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Хад Баатарын хурдан ухаа үрээ. За мөн одоо Орхон аймаг Сэлэн аймгийн Орхон сумын яаж баасан жүмийн буян давагийн хурдан хулуураа араас одоо тод улаан шир утастай үгэд зэр дүрээ одоо сэвэлцэж ирээд одоо туулсан. За энэ бол одоо Төвөнгийн Эрдэнэ сумын яаж Цолмонгийн сүрэн хөвгийн хурдан зэр дүрээ. За буян давагийн хурдан хулуурын ард тал дээр хэрвэрээ бол одоо ирээ нийлж байгаа харагдаж байна. Сэлэн аймгийн Ушаад сумын яаж Инх цогтын хурдан хэрвэрээ буян давагийн хулуурын буруу талаар нь нуулаад одоо оршилдаа. За ингээд нэг 10 хатаар явж байгаа өрөөнүүдийг харуулсан. Ахиад одоо харуурын одоо араас ирээд нийлсэн. Энэ бол одоо Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын аймгийн алдарт байгаа Хондгийн улам мэри одоо хурдан харуураа байна. За түүний ард тал дээр одоо ногоон зэжнэтэй сайхан хонгуррын ус одоо гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За тэр хонгуррын хүүхдийн номер бол одоо арайхан харагдсан гоц. За ингээд ари өрөөнүүдийн хөл одоо ер нь тун жирэв хүн байгаа. Сэлэн аймаг зохион байгуулагдаж буй Монгол улсад Атар газар эзэмшсэний 60 жилийн Ахтрын нутгийн хурд 2019 уралдаан өргөн дэлгэрийн сайхан зохион байгуулагдаж хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхаа зурхайгаас эргээд газрын талыг бол одоо нэгэн дөнгөрсөн байгаа. За ингээд 10-ын эдийн багцаагаар явж байгаа өрөөнүүдийг одоо харуулсан тун утгагүй өнгөний өрөөнүүдэд очиж сайхан харуулнаа. Хууруу тусгаар бүгд найрамдах Монгол ард улс Атар газраа шинжлэх ухааны үндэслэлээр одоо ашиглаж за эх орныхоо өрсөнд үндэсний үйлдвэрлэлийн гол дүүгийн хэд болох амуу буудайгаан тарайж ихэлсэний 60 жилийн дүүг тохион мэр зингэл наадам Сэлэн нутагтын ихөө одоо сайхан зохион байгуулагдаж байгаа нэ. За одоо уршлаад үзүүрийнхээр өнөдгийг сайхан харуулмаа Хушаатын хил зөвхөн хурдан хэрвээ түүний ард тал дээр зүүн бүрэнгийн Донгийн улам мэри хурдан харуурай. За энэ нөгөө Хөвсгөл ангийн алаг эрдэнэ сумын Инх таймны хэрвээ өнгөн дээр ангараад ирсэн ушиж байгаа баруун мөрөнгийн Хад Баатарын ухаа урай зөв талд нь байгаа харагдлаа. За Төв ангийн эрдэнэ сумын Цолмонгийн сүрэн үүгийн
сүмгийн хурдан зайдраа айргийн давруу руу орж ирлээ. За 6 дээр бол одоо Сэлэн аймгийн баруун бүрэн сүмгийн аймгийн алдарт яаж элдэг өчрийн арын молтын үе шурд болж байгаа. Орхон аймгийн баян өндөр сүмгийн тавгийн эрдэнэ талдартын хурдан хар үрийн одоо гараад ирсэн. За хар үрийн бол одоо ер нь морины олон газрын хол хоёр тун явс гэж уралдаг ийм одоо үрэ байлаа те. Архан аймгийн ихтэмэр сүмгийн уугуул Монгол улсын дотмол дэв чимэд төржин амдрын онгон адуу ирээдүйн хурд уралдаанда айргийн 3 дурдалчаа давхар ягаар ээж уралдаж байгаа хурдан хар үрийн өнөөдөр 6 дээр гараад ирсэн уршилж байгаа бол айргийн давтар төв аймгийн эрдэнэ самц сүмгийн цоломны сүрэн үүгийн хурдан зэрдрий бол одоо уршилжлаа. За эрдэнэ самц сумаас хамгийн сүүлд тэгээд одоо 2 жилийн өмнө Нямдрынгийн мөнх зэргийн хурдан хулмрууд одоо улсын хөр зингэл наад нам үзүүлсэн. За мөн одоо аа үхүү хоёр Монгол улсын хөдөлмөрийн баатар одоо тэрэн гарсан Монгол улсын хөдөлмөрийн баатар дархан авраг жигшдийн мөнх кот агсан. За түүний хөө мэрэгжлийн сумаа өхийн 69 дэх авраг хакуухаа мөнх котын даваа жаргал. За мөн одоо хурдан мөрний дөвхөнд одоо Чөөжимци харалтсан гэдэг мөр улсын хөр зингэл наад нь 3 удаа бол одоо аяр гидсэн байдаг. Ахаад одоо саарал азрагын аяр гидсэн байдаг. Ингээд Төв аймгийн Эрдэнэ самц сум за Монгол улсын хөдөлмөрийн баатар золтон бол одоо хамгийн олон төрн гарсан сум гэж одоо ярьдаг баг шүү. За сумын сүрэн хөвгийн хурдан зэрдрийг бол одоо ингээд аяргийн давтар гараад ирсэн. Ингээд өргөн сэлэнгийн нутгийн зохион байгуулалт гэдэг чинь Атрийн нутгийн хурд 2019 Энэхүү хөр зингэл наадны хурдан хязаалт нисний мөрдийн хурдан гасын хэдэн гарч ирэхэд үзүүрийн дөрвөн мөрөө бол одоо нэлээд зэрэг юм аа. За тав дээр явж байгаа зэрдрээ Төв аймгийн Эрдэнэ самц сумын Цолмөнгийн сүрэн хөвгийн хурдан зэрдрээ Дааган насандаа Дунд аймгийн Баруун бүсгийн хурдан мөрдийн уралдаан 6 дурдалж ирсэн санагдаж байна. За ингээд айргийн 3 4 дээр явж байгаа 2 үрэг одоо зэрэгцээ сайхан харуулъя. За 3 дээр бол одоо Сэлэн аймгийн сайхан сумын яаж Баяр хотын хурдан хэрэг гарч ирсэн байна. Өнгөрсөн жилд Сэлэн аймгийн Баян гол сумын зохион байгуулагдсан аймгийн одоо төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан түр өмгөнө дурдалж ирсэн ийм одоо хурдан үрэ юм байгаа юм. Эрдэнэтийн бүсийн уралдаан засгийн газрын бүсийн уралдаанд бол одоо 10 дурдалсан байгаа хаа та. За түүний ард талтай сайхан хул үрэ гараад байсан. Энэ бол одоо Сэлэн аймгийн баруун бүрэн сумын цог дөржийн хурдан хул үрэ. Орхон аймгийн Баян өндөр сумын хүрлээгийн хул гэдэг алдарганы төл. За ирээдүйн хурд уралдаан мөн одоо аяр хэчээд ирсэн юм одоо хурдан үрэ байгаа. Орхон аймгийн Баян өндөр сумын хүрлээгийн хул гэдэг алдарг бол одоо өдгөөс 11 жилийн өмнө Болон аймаг үүсгэн байгуулагдсны 70 жилийн өмнөс ингээд наад нь түрүүлж байсан санагдаад байна юм. За ингээд одоо хөнгөний хоёр үрэг одоо зэрэгчиж үзэж та бүхэндээ сайхан харуулъя. За Уус аймгийн Бэлс сумын уугуул аймгийн алдарт яа Жигдэнгийн Дэмөр баатрын хурдан хамарцхан зэрдрээ хөдөлсөн хэвээрээ. Засгийн газрын бүсийн уралдаан Дааган насандаа хэрэгдсэн. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 7 дурдалсан. За завхан тус одоо хутаг туйлгаадуудын өлгийн нутагт очиж аяр гэлэж байсан юм одоо хурдан үрэ. За ам хөдлөн дээр Сэлэн аймгийн Шамар сумын Бям сүрэнгийн хурдан хул үрэ одоо гарч ирсэн. Дархан уул аймгийн Инктрийн хунган адуу Бурхандын хурд уралдаандаа 4 мөнгөнө дурдалчаад ирсэн. Сэлэн аймгийн Шамар сумын Бям сүрэнгийн хурдан хул үрэ ам хөдлөн дээр Уус аймгийн Дэлс сумын уугуул аймгийн алдарт яаж Жигдэнгийн Дэмөр баатрын хурдан хамарцхан зэрдрээ бол одоо Өнгөн дээр одоо хөтөлсөн хэвэр авирчлаад байгаа. За Жигдэнгийн Дэмөр баатар гэж залуухан уяаж байдаг та эвлэггэн сайхан дуулдаг бол одоо тал талын авьяастай улсын авраг шалгар болон уран уурах төгөөчдийн тэмцээнд бас одоо 2 дугаар хөрөнд шалгарч байсан. За сүүлийн үед одоо хурдан урт хөдөлг мөрдгийг сайн ууж хурд болон олон газрын наадмаас одоо аяр гэтэр хөртөж байгаа ийм одоо хилдэвтэй сайхан залуу уяач юм байдаг. За ингээд Атрийн нутгийн хурд 2019 уралдааны хурдан хязгаарлалт насны мөрдгийн уралдааны өнгөн дээр Завхан аймгийн Итэр сумын уугуул Итүүгэн их сургуулийн захирал Сүхэрэгчээгийн нэмзэгдлийн хүнгэн адуу Уус аймгийн Дэлс сумын уугуул аймгийн алдарт яа Жигдэнгийн Нөмөр баатрын хурдан хамарцхан зэрдрээ одоо хөдөлсөн яваарэ. За засгийн газрын бүсийн уралдаанд аяр идэжчихсэн ийм одоо залтай хурдан адуу өнөөдөр өргөн сэлэнгийн нутгийн Дэнгэрдар алтан давсан өргөж Атрийн нутгийн хурд 2019 уралдааны хурдан хязгаарлалт насны мөрдийн уралдаан төрүүлэн гэр төмөнг болныг үсгэж тод магнит дурган жилдөө өргүүлэхээр хурдан яваа дурган бүжээг үзэж таа хүм бол одоо тойлтон харж байна. За зэрдрээ бол одоо үзүүр дээр нилэн бас одоо зэрэгкэн тасарч байгаа болтой юм аа. За ард дээр нь бол одоо хул үрэ байгаа. Сэлэн аймгийн Шамар сумын яаж Бям сүрэнгийн хурдан хул үрэ. За ингээд өнгөний үрэнүүд одоо ингээд Баран зүхаар орж ирж байгаа одоо дурган бүжээг үзэж таа хүндээ захан харуулж ирэхэд Уус аймгийн Дэлс сумын аймгийн алдарт яаж Жигдэнгийн Нөмөр баатрын хурдан Зэр талцсан үрэ аянхүү төрүүлэн гэр төмөнг олныг байсгалаа. За Төмөр баатар уяаж бол одоо Улсын дэсэс хамгийн залуудаан бас одоо аймгийн алдарт уяаж цолорсон ийм одоо хүн байдаг. Аавынх нь унган хонгромор 99 оны улсыг хэрсэн гэд наадна ам хүүцэн дурдсан ийм одоо төвөг байдаг. За ингээд Төмөр баатарын хурдан зэрдрээ төрүүлж Сэлэн аймгийн Шамар сумын Бям сүрэнгийн хурдан уурэ ам хүүцэн дурдсан бол Сэлэн аймгийн Сайхан сумын яаж Баяр хотын хурдан хэрвэрэ өнгөрсөн жил Сэлэн аймгийнхаа бүсийн уралдаан төрүүлээ засгийн газрын эрдэнэтийн бүсийн уралдаанд 10 дурдалж байсан ийм одоо бас зартай адуу. За айргийн дөрөв Сэлэн аймгийн баруун бүрэн сумын цог дөржийн хурдан хул үрэ Орхон аймгийн Баян өндөр сумын Хүрлээгийн хунган адуу ирээдүйн хурдад харагдсан. Ахад ирээдүйн хурдад харагдсан Тавгийн Эрдэнэ талдартын хурдан Халтар үрэг аймгийн алдарт яа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Элдэв өчрийн Ариун Болд гэдэг залуу одоо хөш хурдлууллаа. За 6 7-гийн 2 үрэ Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Хад Баатрын хурдан хүрэн үрэ 6 дорж ирж байна. Хөвсгөл аймгийн алдаг Эрдэнэ сумын Инг тайвны хурдан хэр үрэ 7 дорж ирлээ.
За Сэлэн аймгийн Хушаат сумын инх цогтын хурдан ээрврээ Милен дээгүрхэн ордоо зүүн бүрэн сумын Донгийн улам бэрийн хурдан хар урээ бас одоо Милен дээгүрхэн ордоо Сэлэн аймгийн сайхан сумын Алтан уугийн хурдан савтай өрөн үрээ бас одоо Харвадын багцаагаар орчих шиг боллоо. За инхүү хурдан хязаалан насны мэрдийн урдан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баранд орлоо. Сэлэн баран бүрэн сумын аймгийн алдартай шилдэгч харин болчих юма. Тэгээ хар урээ нь удам өгсөн нь болохоор Монголын тат манлаа бич ганзарахгүй ургаад ганзарахгүй тий. Тий. Тэгээд сая нөгөө Орхон аймгийн 9-р урдад 3-аар тавьчихад тэгж ирсэн тий. Ер нь битүү үрээд багада баг насандаа ер нь яг уяж байгаагүй. Тэгээ одоо энэ жилээс л ер нь уяж эхлэв тэгээд аймагт одоо 2 орчиход. За. Шийдлээ сайхан болгоодараа. За баярлаа. За. Дөрөөр давхсна. Дөрөөр давхлаа. За өөрийгөө сайхан байна. За би Сэлэн аймгийн Баруун мөрөн сумын залуу яц цог төрч хүм байна. За миний хол энэ хол өрөө бол Орхон аймгийн Баяндар сумын уян хөндлөлтэй хол азрахны төл юм байгаа. За энэ сая Орхон аймгийн 9-р хурдад хайргийн дөрөөр давхчихад Сэлэнгийн аймаг дээрж хайргийн 3 4-өөр давхлаа сэтгэл маш хүндэр байна. Урд өмнөх амжил бол дагнаас өшөөрн сум хаваа баг шиг надад их ол орсон. Тэгээд энэ жил Орхон аймагт анх аймгийнхаа хараа гихлээд Сэлэн аймаг дээрж хайргийн дөрөв давхсан. Маш их баяртай байна. За. За. Баяр хүргэе. За баярлаа. Өөрийгөө сайхан танилцуулаад морныхоо удам өгчлийг манай үст ярьж. Сэлэн аймгийн сайхан сумын аяриад баяр хотод гин. За. Миний онго өрөө байгаа ма. За. Эд талд ямар адгүй байна. Энэ Дархуул аймгийн хуяач төрөөгөө залуугийн од хэр азраа төл юм байна. Оо за. Ээж нь болохоор миний онгонгүй байна. За ер нь урд өмнөх амжилт хэр үрийн. Нөтлөн Сэлэнгийн бүсдэр бороо хараад уралдах төрүүлсэн шүү дээ. Аа Сэлэнгийн бүсдэр үсэ. Тий. Зөв зөв. Та нөтлөн Эрдэнэттээс 10-аар давхаад ер нь олон наадмын орсон дөө даанаас хойш. За. За чи сайхан байна. Улсын бүсдэр уралдах 10-аар давхсан. Улсын бүсдэр өөрийн бүсээ урд. Энд Сэлэнгийн давхах тий. За. За ярил. За ярил. Наа Сэлэн аймгийн шамар сууш юм сурм байна. Таврын мансаг урдлт хамаа үзүүлээ. За, өрөөний удам өгшил. Аа юм дархны инвтер найз юм унгаа одоо. Өмнөх амжилтууд олон амжилт, хамгийн том амжилтаас нь очихыг. За, өмнөх амжилт одоо өнгөрсөн намар ууш тиймээр хамаа үзүүлсэн. Сая урхан дээр урд очиж төрүүлээд ирсэн. Сая маш үзүүлээ тийм. Аа, сая маш үзүүлээ. Заа ярил. Шаа. Аа ирлээ би. Хувшангийн нисэм уугуул. Нислэл алдарт төч гэдэг нөмөр атрыг тасал байна. За. Зэр дөрөө мэн сайхан дөрүүлж байна. Дааг өрөнгөө усны үсгийн 3. Захны амгийн гээ 140 жил ойн дан шиг. Хайргийн 3. Өнгөрсөн жил Дорнгойн гоён үсгийн 7 8 дээр орчих. Энэ жил хизаал өөр. Ахны урдан юм хийлээ. За. Сайхан дөрүүл. Тэ дааг засан зүрэгэд бичүүлсэн гэдээсэн. За. Ус үсгийн нэг аригтай. Үсгийн нэг аригтай өрөө байна. Тэ. Удам өгшөл ямар гэлээ? Энэ за джинс тонгор дээд талаар джинс тонгорын төлийн төлөвөр. Энэ итүгний завхан мэдэр сумын уус адуу үржүүлэгч. Итүгэн дээр зургуулын захирал сүхэрхчиг нэмзаг гэж авах юм аунгаа адуу. Их талаас джинс дорц, эцэг талаас джинс дорцсон. Джинстэй ха цусан доороо гарсан адуу. За. Тий. За сайн байна. За баярлаа. Эмэн бүсгэй чөнгөдөр уган хэдэн мэрмэсээр тояч хүн хөтлөс амтран жохон байгуулгүй аврын бүсгэй мөрөлдөн бүрүүн байрлцсан гадаалын цөлтий усаар нин бүсгэн уяч хүн хөтлөс хэтэй бүрүүн мөрнө сэтгэл нин замар сумын уяч өмсөн би хот аман гуту сэтгэл нин замар сумын Баярхын дээр айргийн гурав сэлэн аймгийн баруун бүрэн сумын уяа цогтөрчийн хөл айргийн дөрөв Орхон аймгийн баян бүрэн сумын уяа Эрдэнэ дахтар айргийн гоо бүтэцээ Алтын дугаар бүтэн гацсан Эрдэнэ баян Энийг мөрдөнгө хэн байсан арсынгийн сүртэй аргын энэ аль насны удам хайлтгаа хязаалан хурдаа ухан шинжин ойнда ойн дисгэн сүлэндэ ошуу төргөн сагганда өнгөрө хамартай гон хатмтэ бүндийн дүнэн гацтаа хүмүүс
Тэнхүү Сэлэн аймгийн Сүхбаатар хотноо зохион байгуулагдаж байна. Монгол улсад Атар гадар эзэмшсэний 60 жилийн Атрын нутгийн хурд 2019 Сэлэн аймгийн Хаврын бүсийн хурдан мэрдийн уралдааны хурдан хязаалтны насны мэрдийн уралдаанд төрүүлж аргадсан төмөн эхөтийн алдар цолыг бол шагналыг ардуулан өгж өрөв гэж байна. За Сэлэн аймгийн нутгийн өдрлгүүд бол одоо шагналыг ардуулан өгж өрөв гэж байна. Төрөө магнаагаар Овс аймгийн Дэлсүмийн аймгийн алдар тийж Жигдэнгийн Нөмрбаатарын хурдан Амар цагаан зэр дүрэ хамгийн үзүүн Сэлэн аймгийн Шамар сумын Бям сумын хурдан Олурэ Айргийн Урал Сэлэн аймгийн Сайхан сумын Баяр Утгын хурдан Эрвэ Айргийн Дөрөв Баруун Бүрэн сумын Цогдөрчийн хурдан Олурэ Айргийн Давд Орхон аймгийн Баян Өндөр сумын Эрдэн нутгийн хурдан Харуурайноо тултус урдалж өйсөн эдсэн унсан гүүхэд наадамчин олноо байсгалаа. За энэ хүү өргөн Сэлэн нутгийн зон олон Зуны тэргүүн сарын шинийн 6-7-ны бэлэгт сайн өдрүүдэд Атар газар эзэмснийхэн 60 жилийн дүүг төхөн бэр сангал наадмыг Атрын нутгийн хурд 2019 нэртэйгээр өргөн дэлгэр сайхан зохион байгууллаа. За энэ хөө өрхөм үзэгч та бүхэндээ төмний студийн уран бүтээл чамд толон Монгол улсад Атар газар эзэмснийхэн 60 жилийн Атрын нутгийн хурд 2019 Сэлэн аймгийн Хаврын бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр бэлтгэн өглөөлдөө бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Атар газрын өлгий өргөн зөлийн нутгийн хэмрэлэг төмнийг хурдан мөрний бас оцоо хэмр өн мөнхөд ивэх болтугай.